Сайн байцгаана уу ирэх юм үзэгчдээ. Манай синдикат ярилцлага маань шинэ дугаар хэлж байна. Энэ удаагийн дугаараар бид улс төрөх эмэгтэйчүүдийн оролцоо сэдвийг онцлж байна. Эрхэм зочдоо танилцуулъя. Улсын их хурлын дарга Дэд дарга Одон Туяа. Улсын их хурлын гишүүн Болгон Туяа. Улсын их хурлын гишүүн Асан Оюун Гэрэл. Мөн улсын их хурлын гишүүн Баяр Сайхан нар хүрэлцэн ирсэн байна. За би ихний асуултаа та бүхэн тавья. Залуучуудын улс төрийн оролцоог та бүхэн хэрхэн дүгнэж вэ? Эмэгтэйчүүдийн мөн түнчлэн сая сонгуулиар ажиллаж хахад залуучуудаас эмэгтэйчүүдээс авсан хамгийн том мессеж юу байсан бэ? За миний хувьд бол би бас өмнө нь нөгөө улсын хурлын гишүүнээр ажиллаж байсан болохоор сая улсын хурлын нэр дэвшгтээ голцоо тийм реформын чанартай өөрчлөлтүүдийн талаар нэлээд ярьж авсан. Одоо бүр юу гэдэг системийн өөрчлөлтийн талаар тийм үү? Одоо нэлээд урт хугацааны стратеги. Тэгэхээр одоо бид сонгуулийн тухай ойлголт за ер нь энэ Монгол улсын хөгжлийг бүр нэг өөр төвшөнд авч үзэх цаг нь болсон. Өөрөөр хэлбэл нөгөө юм чинь нэг тоон хэлбэрт явж явж байгаа тоон өсөлт явж байгаа чанарын нэг өөрчлөлт. Тэгэхээр би бол одоо ер нь энэ сонгуулийн хуулийг бүр үндсээр нь өөрчлөе. Ингээд сонгуул болохоор хэдэн зуун сая гэж сонгуулийн ерөнхий орон зар чинь хүмүүс ерөөсөн мөнгөний ирэлт гарцсан. Мөнгөний мөр. Тэгэхээр оронд одоо тэр Япон, Солонгос энэ төрш бүгдийнхэн зургийг нэг том самбар дээр тавиал мөнгө нь хэмнж болж байна. Эсвэл одоо 4 жил тийм үү тэр хүн 4 жилч вэ 20 жилч вэ өөрөөх үзэл баримтлыг яриад явдаг. Яг сонгуулийн үеэр бол бараг сурчлагын чирэггүй ингээ. Гэх мэтлэн ийм зүйлийн талаар нэлээд ярьж өгсөн хүмүүст бол маш хөрсөн. За дээрэс нь одоо энэ улс төрийн намын тухай хуулийг бол одоо үнсээр нь өөрчлөх хэрэгтэй. Бид нар чинь 1917 оны Октябрийн хувьсгалын улс төрийн намын 21 оны Ардын хувьсгалын намын гишгээр яваад байгаа байхгүй. Одоо энэ чинь шал өөрлцөө. Бидний улс төрийн намын үзэл баримтлаг одоо энэ гар утсанд нэлээ юм шингэсэн байна. 17 онд яаж гэсэн гэхээр хүмүүс өөрсдийнхөө үзэл баримтлагийг тараахын тулд за тэр тосхонд за одоо чи дарга болно шүү. За ямар ч байсан нэг ухул хууцаа тараахын тулд нэг байртай ч гэсэн. Яг ийм чиглэлээр улс төрийн намууд яваад бүр хоцрогдсон. Тэгэл одоо нөө гişüüтэг уулзахад за манай суманд намын байр хэрэгтэй ч гэдэг. Одоо бид нар чинь ийм интернетийн ирэв үе баг робот хиймэл оюун ухаан гэсэн ийм үед бол ерөөсөө бүр улс төрийн намыг зөргөттэй өөрчлөх нь хууль дээр бол бас ажиллаад эхэлсэн байгаа. Тэгэхээр ийм одоо тоонос чанарч шилжсэн ийм реформын чанартай зүйлүүд дээр бол ажиллана гэж одоо сонгогчтой ярьсан. Сонгогчд маань ч гэсэн нэг бас нэлээд дэмжсэн байна. Тэгээд би ч гэсэн эмэгтэй хүн ер нь эмэгтэй болох чинь намайг эмэгтэй болохоор сонгорч юм гэж ер нь ярьдаггүй. Наад бол угаасаа саний сонголт 30-аар хүнтэй өрсөлдлөө шүү. Тэрний дотор мэтэж үүдч байлаа. Бүхэл тоо намын төлөөлөл, мэрэгжил мэрэгшлийн төлөөлөлүүд бол сонгогчид бол одоо эрэгтэй юу, эмэгтэй юу гэж харахаас илүүтэйгээр энэ хүн бидний яг төлөөлөлд болж чадахгүй үгүй. Сонгогдож гарч ирээд яг юу хийж чадах вэ? Бидний өмнөөс ямар мэрэгжлийн туршлагатай. Одоо бол нэг хуучин шиг би өнөөдөр болтныг юм хийгээгүй л дээ. Гэхдээ намайг сонгоо гаргач бол би юм хийх гэдэг юм шүү. Өнөөдөр бол энэ хүн ийм юм хийсэн байм. Ийм юм хийж чаддаг туршлага дээр мэдлэг дээр болгоорлаад бид нарт одоо түмэнд өнөөдөр хөрхийн ийм хөвөл өгсөн болохын өршлүүд оруулчих тань байна гэдэг ийм л ерөнхийдөө юм үгүй. Арай илүү туршлагатай одоо сонгуулийн хувьд илүү их туршлагатай байсан. Тэн дээр эрэхтэй эмэгтэй гэдэг тэр одоо хүйсийн ялгаа бол миний бодлоор тийм хөвчтэй байгааг одоо ингээд харалтаа. 15-6 эмэгтэй нэг намаас нэр төвшөлт өнөөдөр 10 одоо энэ удаагийн сонгуульд 11 эмэгтэй ч бол манай намаас сонгогдоод гарч ирж байна. Сүүлийн 2 парламент эмэгтэйчүүдтэй олцсон. Харцсангуй сайн өндөр мэйлэнс энэ нь дэр ялангуяа манай сонгогчдын хувьд залуучууд бас их идэвхтэй сайн сонгуул өгч байгаа би бас мэдэрч байгаа тул шууд одоо 2012 онд нийт залуучуудын 38% сонгуул өгсөн гэсэн 2016 онд 50% сая 20 онд 62% болж нэмэгдсэн. Энэ нь яг бас нийгмийн хувьд сайн Америкч гэсэндээ Америкийн сонгуулч гэсэндээ бас их шиг болоо тийм. Яг залуучуудын үнэт зүйл нийгэмд өнөөдөр баримтан баримталдаг амьдралтайг ингээд тусдаг тийм юмнууд хэрвээ ямар нэгэн байдлаар эрсдэлд орохоор байл залуучууд их төвтэй сонголтдаг гинэ. А тэрнээс шиг ингээд бүхэн амьдрал сайхан болоод дахин бол харин сэргээр хоошо суугаад байдаг тийм. Тэгэхээр шудраг ёс, алдаа байдал, залуучуудын дуу хоолой дутагдаад байна гэдэг өөрөө ирэхгүй бас мэдээ. За дээрээс нь мэдээ техник технологийн төвшөж гэсэндээ ядаж сонгогчтой сонгогчдод хуучмын заавал орж ирж байгаа материалыг харах биш, сошиалч гэсэндээ өөрсдийнхөө төгсөн улс төрчдийн фэйсбүүк руу ороод хардаг бүх мэдээлэл авах юм болсон. Тийм учраас залуучуудтай олцоо сайн гэж. Эмэгтэйчүүд бол ерөн сонголттой амьд төвтэй олцдог шүү дээ. Ямар ч үед нэг 60 гаруй нэг цаад сонголт өгч байгаа хүмүүс 60 гаруй хүмүүс
эмгтээчүүд байдаг. Тэгээд эмгтээчүүд бид нэрээ эмгтээчүүд эмгтээчүүдэд дэмждэггүй шүү гэдэг юм. Их тэгээд хаашин шахах гэж ярьлаа. Гэтэ өмнө хэлэхэд бол 60 гаруй хүн өнөөдөр эмгтээчүүд байгаад эмгтээчүүд эмгтээчүүдэд дэмжиж гараал ирсэн байна шүү. Өнөөдөр эмгтээчүүд яхаа эмгтээчүүд бид нар чи өөрсөндөө ч өөнтөгч хүмүүс аахгүй юу? Юу босод эмгтээчүүдтэй. Тэгэхээр мэдээж бол илүү их цензураар харж байгаа. Юу л илүү мантуу хариуцлагатай харж байгаа гэж үзэж байна. Би сая 2020 оны сонгуульд бидний төвшөөг өрсөлдөв. Тиймээс яг ийм үзэл баримтлалаар сонгуульд орсон гэдэг одоо гişүд ихэ яриг сонсох нь илүү чухал. Зөв миний хувьд бол би орон нутгийн сонгууль дээрс тэр улсын хурлын сонгууль дээрс тэр эмгтээ нэр дэвшигчдрийг залуу нэр дэвшигчдийг дэмжиж бас намынхаа одоо дэмжигчээр бол ажилласан. Дэмжигчээр ажиллаад явж хахад нөгөө эмгтээчүүдийн дуу хоолой болж очиж уулзалтууд дээр нь ярьжсэн. Аа тэгээд ярьж хахад нөгөө чи түрүү асуулаа шүү дээ. Эмгтээчүүдэд зориулсан ямар хөтөлбөрийг санал болгож явсан бэ гэж тий. Тэгэхээр ихэвчлэн манай нэр дэвшигчнэр бол намайг жорлонгоо өрчлөе гэдэг юм аа ирж ярьж өгөөч гэж үржсэн. Яагаад тэрэг үржсэн бэ гэхээр яг эмгтээ хүний нүдээр харагдаад байгаа. Эмгтээ хүний яг хашаан дотроо шийдэх асуудлынх нь өмнө тулгамдаад байгаа. Яг эмгтээ хүн хүүхдээ ирүүл сар бол өсгийгээд одоо ингээд наад захын гэр бүл доторх өөрийнхөө хөдөлмөрийн хуваараар гэр бүлдээ хүлэгээд авчихсан ажлуудаа ингээд хий гээхэд цаад уцраад байгаа тийм тогтолцооны асуудлуудад яаж бид нэр хариулт олж авах хэвээр гэдэг зүйл дээр их хөвчлэн ярьжсэн. Хүмүүс ингээд хөдөлмөрийн хуваар гэдээ ярихаар уламжлалт хөдөлмөрийн хуваарыг одоо хүлэн зөвшөөрөхгүй одоо бүгд бүх юмдаа тэгш оролцоё гэдэг ингээд сайхан бид нэр ярьдаг. Гэхдээ яг амьдрал дээр юу болдгоо гэхээр яалтчгүй хөдөлмөрийн хуваар шаардлагддаг. Ялцгүй гэртээ хүүхдээ хараад хүүхдээ хүлээ суужгаа эмгтээ хүнд ялцгүй гэрийн доторх газар нутаг өнөгддөг. Гадаа гараад ажиллаа хийгээд явж байгаа эрчүүдэд ялцгүй цалин хөлсөө авчрах санхүүжилтэд хийх гэр бүлийнхэн санхүүг босгох үүрэг үлээгддэг. Тэгэхээр зэрэг ингэж явж хахад эмгтээ хүний нүдээр харагдаад байгаа асуудлыг системээр нь яаж шийдэх юм бэ гэдэг хариултыг эмгтээ устрчд илүү их гаргаж ирч чаддаг, илүү их томьёолч чаддаг, илүү их ингэж хүртээмжтэйгээр тэр бодлогыг томьёолч чаддаг гэдэг утгаараа одоо өргөдөж яригдчихсэн. Тэгээд энэ дээр бол миний зорлонгоо өөрчлөе гэдэг сэдв бол орон нутгийн сонгуулийн үерч тэр одоо их хурлын сонгуулийн үерч тэр их өргөдөж намайг энэ талаар яриулж ийла. А хамгийн сонирхолтой нь одоо нам харгалцахгүйгээр ялаад гараад ирсэн засаг дарга нар, сумын засаг дарга нар, аймгийн засаг дарга нар одоо манай төсөл рүү уцтаж, за одоо энэ ажлыг яг яаж хийх вэ гэдэг ингээд удирдамж зөвлөгөө аваа явчих. За миний хувьд бол би одоо ийм үнцгэсэн тайлбарлахыг хүсэж байна. Ер нь бол аливаа улс орнд нийгмийн шинжилт өөрчлөлтөд бол залуучууд хийдэг тийм ээ. Яг тэгэл залуу хүмүүс зөрөгтэй байдаг, залуу хүмүүс хөсөлмөрөлттэй байдаг. Аль ч улс орнд одоо хийгдчихсэн нийгмийн өөрчлөлт шинжилт төр хүсгэлийг бол залуучууд хийжсэн. Ардын хувьсгал ялсан залуучууд байсан. Бид 30 жилийн өмнө нийгмийн одоо ардчилсан нийгмийн өөр шилжилт хөдөлгөөнд орсон залуучууд манлайлж исэн. Гэхдээ яг одоо энэ ардчилсан хувьс нийгэм шилжээд 30 жил бид нар энэ 8 удаагийн улсын их хурлын сонгуул, мөн ерөнхийлөгчийн орон нутгийн сонгуул өгөөд явж байгаа. Энэ үед бол залуучууд юм бид нар хоёр сегмент ярьж байна. Залуучууд болон эмэгтэйчүүд тийм ээ. Залуучуудын маань нэтх оролцоо бол буурсан болов гэж харж байгаа. Энийг бол би өөрөө одоо улс төрчдийн өөрсдийнх нь одоо залуучуудын буюу иргэдийн итгэлийг алдсан одоо ийм бас байдал үзүүлж исэн тэр нь нөлөөлж исэн болов уу гэж харж байгаа. Гэтэл 20 оны сонгуул бол би анх удаа одоо улсын хурлд нэр дэвшиж гишүүнээр сонгогдож ажиллаж байна. Тэгэхээр 20 оны сонгуул дээр сая булгаа гишүүн маань бас статистик хэлж байна. 20 оны сонгуул бол илүү бид нар нийт ард иргэ дээрээ энэ Монгол улсынхаа хөгжлийн 30 жилийг үнэлээд одоо цаашаа явах тэр алсын хараа дараагийн 30 жилийн одоо хөгжлт рүүгээ явах энэ үед ялангуяа залуучуудын итгэх бол улс төрт сэргэж ирсэн. Энэ нь бол одоо бодитор харагдаж байгаа. Итгэх сонгуульд оролцсон байдал, санал өгсөн байдлаар нь статистик дээр гараад ирсэн байна. Тэгэхээр бид нар залуучуудын оролцоог бол улс төрт илүү одоо байгаасай гэж мэдээж хүсэж байгаа. За эмэгтэйчүүдийн хувьд бол 1996 онд 302 одоо нийт нэр дэвшигч улсын хурлын нэр дэвшээд 8 эмэгтэй нэр дэвшижсэн бол 2011 онд гендрийн эрхтгэгч байдлын тухай хуйлаа бид нар баталснаас хойш за 12 онд 574 нийт сонгогчдоос 174 эмэгтэй тэндээс 11 одоо эмэгтэй гишүүн гарч ирж ирсэн тийм ээ. 16 онд 498 сонгогчдоос 129 эмэгтэй нэр дэвшигч. За үүнээс 13
улсын хурлын одоо эмгэгтэй гишүүдтэй байсан. За 20 онд 606 хүн нэр дэвшснээс 151 нь эмгэгтэй байсан. Тэгэхээр эндээс харахад бол энэ хоёр одоо сегментийн буюу залуучууд эмгэгтэйчүүдийн нийгэмд улс төрдөх оролцоо бол одоо нэлээд юм идэвхжиж ирж байна гэж миний хувьд харж байгаа. За Завхан аймагт би одоо ер нь бол их тулгаж очсон. Сонгуулийн 17 хоногийн улсын хурлын одоо сонгуулийн сурчлага хийгээл сонгуулийн дүн гарсан байгаа. Баярлалаа. Та бүхэнээсээ хэлж ин тоонууд бас дуурдж ин жилээс жил залуучуудын эмгэгтэйчүүдийн улс төрийн оролцоо нэмэгдэж байна гэдэг. Тэгвэл Монгол улс эмгэгтэй ерөнхийлөгчтэй болоход бэлэн байна уу? Аян гэрлэгч нэг саяхан мэдгэлээсэн те нэрээ би энэ дээр харилцах уу? 9 жилийн дараа. Би буруу шүү. Би юм байж асууж. Энэ хурууга ихсэж сонсоё гэх юм. За би арай Винзогоо ингээд асуухаар өнөөдөр бид нар өөрсдөө одоо гендерийн эрхтгэгч байдлын тухай ярьж байгаа нэвтрүүлэг эмэгтэйчүүдийн улс төрдөх оролцоо. Би энэ асуултыг одоо хэрвээ бид тээр өөр газар кофе уугаа суучсан бол би арай нэг өөрөөр хариулна. За ер нь бол би юу гэж хариулах гэдэг нь вэ гэхээр бид нар хизээд бэлэн байсан байхгүй. Тэгэхээр өнөөдөр одоо улсын хурлын гишүүн асан өнгөрлөгчийг маань одоо ингээд нэр дэвшэхээ зарлахад юуг нь одоо яг сониучрахж юуг нь онцгойлж яг үзээд байгаа юм бэ гэдэг бол энэ бид нар тэр тэгш бус байдлын асуудал байхгүй. Тэгэхээр бүдүүлэг асуулт асууч надад. Юу гэсэн? Аюун гишүүн бас яалаа дэвшчихээ лөө тий нам дотроос. Аюун орлог гишүүн бас нам дотроос бахуралд сунгаанд оролцож исэн. Тэгээ би бас яг тэг нэмж хэлмээр 1924 оны Монгол улсын хамгийн анхны үндсэн хуулийн дээр эрэгтэй эмэгтэй хоёр хүний нийгмийн эдийн засгийн бүхий л одоо талбарт эрэгтэгш гэж зарлсан. Энийн төлөө Монголын ард түмэн угаасаа нүнийг хүлэн зөвшөөрдөг байсан гэж би бодож байна. Яагадгүй Америк одоо арчлалын үлгийн нутаг гэдэг Америк гэтэл одоо эмэгтэйчүүд нэг эрхийг олж авахын тулд тэгээ цагаан ардныхаа өмнө жагсаад нөхрөөсөө зарим нь сална гэд өсдүүлээ чирүүлээ шоронд орж иж энэ эрхийг олж авсан suffrage movement гэж явж байгаа тэ. Тэгээ хамгийн эхлээд зүгээр юм сонгуульд өрсөлдөх зүгээр сонгуульд очиж оролцоод нэг саналаа дуулах тэр эрхийг олж авахгүй боо юм болж ирсэн. А тэгэхэд Монголын эмэгтэйчүүд энэ төлөө зодуулаагүй нөдүүлээгүй тэ Монголын ард түмэн энийг угаасаа хүлэн зөвшөөрөөд 24 оны анхны үндсэн хуулинд оруулж гүсэн. Тэгээ бараг 100 жилийн дараа бид нэр яагаад энэ үнийг цаг нь мөн үү гэж яриад байгаа юм бэ. Гэтэл тэрнээс хойш энэ ч гэдэг Америкт хар цагаанууд ирэх одоо хэдэн жилийн өмнө л одоо тэр ирэх нь бий болоод өнөөдөр Америкт одоо хар арьстай хүн ерөнхийлөгч болсон байж штэ тий. Тэгээ би заримдаа бараг Америкчуудыг танд ирсэргээ ичихстэй юм шүү. Тэгээ өнөөдөр хамгийн арчлын үлгийн нутаг гэдэг Америкт өнөөдөр Vice President elected ерөнхийлөгч нь л өнөөдөр нэг эмгтэй хүн анх удаага бараг болгочих шиг байж штэ тий. Гэтэл өнөөдөр Пакистан, Индиг гээд ийм улс орнууд өнөөдөр төрийн тэргүүн эмгтэйчүүд байж болж шít. Эсвэргээрээ хамгийн консерватив байх улс орнуудын хувьд. Бид нэр бодохтой нөгөө л нэг жанжин штабын дарга байх хэвээр сүр хүч үе хэвээр хар дугн дэр одоо тэгээ нөө уулаа дахихаар яах юм гэдэг. Нөө тэр уулыг заавал төрийн гурван өндөрлөг зэрэг дахихгүй бол болдгоо мөд ихгүй бол Монголын сүр хүч нь унчих гад ийм үү одоо би яг үнийг хэлэхэд 21-р зуунд бид нэр арай л нэг өөр тийм эсвэргээрээ ямар бодлого барих гэдэг юм. Ямар мэдлэг чадвартай юу хийх гэж байгаа гэдэг ийм л юм ярина уу Крис энд гендер асуудал болох асгүй гэж бодож байна. Хин сая булгуунтай гишүүний хэлсэн дээр би бас ер нь судалгаа хийж ирсэн. Өөрөөр хэлбэл бусад орнууд ч ёстой нэг мод чулуу тэр зовлон зүдгүүрийг туулж ийж өнөөдөр эмгтээчүүд сонгох хэрэгээ олж авсан ба. За ялангуяа энэ одоо энэ Араби орнууд, Африкийн орнууд бол одоо эмгтээчүүдийн оролцоо маш хурд нэмэгдэж байна. А гэт манай 24 онд шууд ингээл за эрэгтэй эмгтээ тэгш эрэгтэй гिचингүүд хүний чинь итэх буурчд юм байна л да. Оо за явах те болондоо биднэрт боломж нь байгаам чинь гэд ингээд яваад идэг. Тэгэхээр энэ өөрөөр биднийг бас ингээд их олон жил тайвшруул. За хэрэв та нар болохгүй гэвэл хэвээ яаж те тэмцээл ингээд явж байгаа нэг талаасаа юм. А нөгөө талаасаа бид нар нэг дарга гэдэг ойлголт манад маш удаан сэтгүүгээр явцсан. Өөрөөр хэлбэл нөгөө социализм үед бол ингээд дарга бол машинтай, дарга бол юм костюмтай, голцол одоо эрэгтэйчүүд байлаа шүү дээ. Тэгэл хүн загин чаддаг гэдэг ч юм уу. Одоо өдөрж ингээд ажилдаа суух боломжтой. Гэл ингээд ерөөс ар гэрээ мартал даргын ажиллаа хийх. Ахлын өнөөдөр дарга гэдэг чинь хүний асуудлыг шийдэж байгаа л бохгүй.
Тэгэхээр бид нар энэ дарга гэд нэг буруу сэтгүүгээс салах хэрэгтэй. Ягаад тэгэхээр нөгөө аймаг дүүргүүдийг та нар харалтаа. Ерөөс эмгхтэй дарга байхгүй байгаа хэрэгтэй. Одоо манаас Хуатар дүүргийн болормоо дарга байна. Сайн удирдах чинь тэр ажхуй ажаа шүү дээ. Тэр цэцэрлэг энд байх уу? Зам нь энд байх уу? Хүүхдийн тоглоомын талбай энд байх. Ямар ч тэр өс төржилтэн хэрэггүй. Тэгэхээр манайх нөгөө дарга гэдэг хүнийхээ өөрчлөх гэдэг. Өнөөдөр Facebook дээр би харсан Финляндийн дөрөн эмэгтэй гол засгийн газрын гишүүд гэсэн чинь жохон жохогтод байхгүй зүгээр ингээд уцтдаг те манайхан чинь дарга гэхээр л нөгөө аймар джип унаал араасаа нөгөө нэг сиренага асаагаад араас нь бөөн джиптэй хүмүүс явлаа гэж ингэдэг те агтл одоо бид нар ингээд өмнө нь их хурлд бах те манай эмэгтэй чинь зүгээр зүгээр барайл хүмүүстэй уулзаал ингээд явдаг айгүй ингийн хувцалтай тэр нэг хүн суртал байдгүй нэг тийм юмд их жоохон дасах хэрэгтэй л байх л та. Тийм болохоор та нөгөө бэлэн нөгөөд байна. Сэтгэхүй хөвдөл дэж. Тийм миний хувьд бол би яг бэлэн гэж бодоод ер нь бэлтгэгдсэн байна, бэлэн байна гэж бодоод статистик хараад, судалгаа хараад их зөргөттэй нэрээ зарласан. Ер нь бол 10 жилийн өмнө бол би зарлахгүй айх байсан. Яг л 10 жилийн өмнө судалгаа бас их өөр юм харуулсан. Ерөөсө 70% нь хүлээж авахгүйгээр харагдчихсан. Одоо өнөөдөр яг эсрэг дүртэ 70% хүлээж авахаар харагдсан. Тэгэхээр бол ер нь бол ганц одоо зоригндоо биш. Угаасаа манай нийгмийн ухамсар өөрчлөгдөж байна. Нийгэмд эмгтээчүүд тандсан хандлага ерс өөрчлөгдөж байна. Тэгээд залуучууд эмгтээчүүдийн улс төрийн оролцоо ерс өндөрсөн байна гэдэг энэ динамика хараад зориг орсон. Миний хувьд л тийм би бол бэлэн болсон гэж бодож байгаа. Та сая хэлээ сүүлийн 10 жилд ингээд шал нийгэм, шал өөр болоо ингээд эргэж тал руу өөрчлөгдөж байна гэдэг. Би дараагийн асуултаа энэ улс төрийн намтай холбоотой асуумаар байна. Яг энэ Монголын арчлалд улс төрийн намуудын оролцоо төлөвшил нь хэрэг яваал тэн дундаа бас эмгхтэй манлайлалтай, эмгхтэйчүүдийн оролцоо талаас та бүхэн өөрөөсөөхөө намуудаа жишээ авд яваал хэр сэтгэл хангалуун явж байна. За би бол энэ дээр бол маш шүүмжлэлтэй хандж байгаа. Жишээлхэд 1990 онд одоо манай арчлалын төлөөх намууд гарч ирээд их зүв гарч ирсэн үзэл баримтлал ерөөсөө л тэнд үзэл санаа явсан. За ерөөсөө энэ нэг намын системээс ангиж ирээ, зах зээлийн систем шилжиж гэдэг юм арчил байх хэвээр гэд ингээд зүв гарч ирэх үед бол иргэд яагаад дэмтсэн бэ гэхээр үгүй эн чинь нэрэ зүв систем руу явж гин тэр чинь тэр нэг хин дарга зэрэг тэр ерөөс ингээд зүв явж итэл 2000 онд иргэд нөгөө арчлал тууштай байж чадаагүй байхгүй ягаад тэгэхээр нэг хэсэг иргэд бол дороо ингээд амьдрал нь босоод ирсэн ганц хийгээл ойдл хийгээл ерөөсө бүх хүн төрөөс хамаарахгүй ингээд амьдралаа авч явж ирсэн. Би бас тэр үед нэг ойдлын цех ажиллаулаад их нартайгаа юм хийгээл ингээд сонирхолтой тийм үе байсан. А гэтэл нэг хэсэг хүмүүс бас ажилгүй болсон. Нөгөө социализмаас хангалтж эхлэнгүүт 2000 он бүгд нөгөө буцаад Монгол Ардын намд саналаа хөвчилсэн. Өөрөөр хэлбэл нөгөө дэлхий дээр нуран унтсан социализмээс хангалтзаад ингээд байх юм шиг өгцөн. Тэгээд тууштай байгаад. А манай намын хувьд бол тэр тухайн үед үзэл баримтлал, үзэл санааны шинчлэг зөргөттэй ичээд цаашаа намынч тэр намын гишүүдэнч тэр чигээрээ улам хөгжөөгүй нөгөө 70 жил болсон Монгол Ардын намын яг загвараар хөгжсөн байхгүй. Одоо яг хажуудаа тийм байгууллагатай бол байгууллагатай аймаг сумдад үүртэй бол үүртэй ингээд нөгөө хоцрогдсон би төрөөсөрт октябрийн хувьсгал ардын хувьсгалын нөгөө гар утс байгаагүй зүгээр нөгөө хідэн гişүүдэрэ дамжиж үзэл санаагаа дэлгэрүүлдэг тэр намыг дуурайгаал яг адилхан явцсан чинь энэ бол өөрөө маш олон дэмжигчтэй алдаж эхэлсэн. Тэгэхээр бол бид бол энэ дээр одоо ч гэсэн ингээд харахад манай нам бол яг л ардын нам шиг л нүсэр болоод байгаа шүү дээ. Маш олон хүнтэй ингээл өдөр тутмын хүмүүс тэгэхгүй л нөгөө зардлаа дийлэхгүй болоод гişүүдийнхаа нөгөө зардлыг нэмээл те татварыг нэмээл гэдэг сонгуульд ч гэсэн ингээл яг л нөгөө нам юм байгаа юм чинь бид нар юм гэдэг л нөгөө нэг юм барьцсан юм чинь өөрөө дэмжигчтэй алдах юм нөхцөл. Адил бид нар үзэл санаа шал өөр нам. Одоо энэ смарт дэлхийн хаанаас ч гэсэн арчлалын одоо энэ ухаалаг хэлбэрээр юмудаа хийгээд дэмжигчээ олоод ингээд арчльтай тууштай байсан бол нэгдүгт. Хоёрт яг манай бас лидерүүдийн нөгөө хоорондын уул яхаар гол манай намын энэ дэмжигчтэй алдахын нөлөөсөн л дөө. Өөрөөр хэлбэл хичнээн гişүүдд бол асуудал байдгүй. За ялангуяа манай эмгтээчд бол ингээд готлог олог эрдэл намын ажил сонгуул. Гэхдээ нэг өдөр нэг нь гарч ирэл а чи хулгайч манай намын энэ дарга чи хулгайч штэ эн чин юм штэ гэл ингээд яриад манай бүх юм бас нуртгал хоггүй. Тийм учраас эн дээр бол бас юм харамсалтай гэмээр одоо сургамж бол байна. Бид нар одоо яг
тий одоо аль болохоор хөнгөн шингэн болох гэдэг байна. Манай намын хувьд өмнө нэг том аппараттай байсан. Бид нар тэрүүнийг яг шүүмжлээд 21-р зуунд ер нь бараг одоо сум болгонд ер нь намын хороо хэрэгтэй юм уу? Одоо сая цахин нам болно, смарт нам болно гэдээ маш том хөдөлгөөн өрнүүлээд бүх намын хангишүүдийг тоолоод бүртгээд ингэж энэ бүх ажлыг бас хийчлээ. Сая намын гоо хурал дээр манай нам ерхий нэрмч хийнаар бас танилцуулчихсан. Гэтэл нөгөө бид нэр хөнгөн болох гэдэг хамгийн хөнгөн багстай да нөгөө шин залуу нам маань эсэргээр биднийг хараад юу айгуулах том бүтэцтэй, айгуулах том бүрэлдэхүүнтэй хүлтэл байх хэрэгтэй гэж эсэргээр хараад байдаг. Гэхдээ би одоо зарим зүйл дээр бол заримдаа өөрсдийнхээ намынхныг бас шүмжилдэг. Одоо сая 16-аас 20 оны хооронд гэж яхад Арцлан нам дүүрэгт Улаанбаатар хотод 9 дүүрэгээс 3 дүүрэг дээр нь ялалт байгуулсан засаг барьж исэн. Тэгэхэд 2 эмхтэй засаг даргатай байсан. Тэ? А тэгэхэд өнөөдөр ингээд манахас эмхтэй дүүргийн засаг дарга, тэ аймгийн засаг дарга тэ ингээд байхгүй. Яагаад өнөөдөр ард түмэн ихтгэл үзүүлж байгаа гэдэг харж штэ. Харагдаж байна тэ. Манай эмхтэйчүүд бол заримдаа эцсийн мөчд гээвэнэ. За одоо яв. Эмхтэйчүүдийн нэг ковот олдлоо гэл ингээд баг хаана гэдгийг өөрөө сонгогч ирэхгүй сууж итлэл мандат аваад нэг дээл эсвүүлэл өмсөөл ингээл явдаг байхгүй тий. Тэгэхэд бид нарт ард түмэн ихтгэл үзүүлж ин тий. Тэрүүн дээр эмгтэй байна гэж дорд үзэхгүй ингээд доош нь харахгүйгээр өнөөдөр ард түмэнд ихтгэл үзүүлээд ар гэр амьдралаа тээлгэж чадчих байгаа мөртлөө за нэг дүүргийнч байдг юм уу нэг сумын засаг даргаар тавих болохоор бөө юм болдог. Тэгээ ха улсын хурлын тухай хуулийн сүүлийн 2-3 сонгуул дээр квоттай болсон нь эмгтэйчүүдийн оролцоо дэмжигд бол маш том тус нэмэр болсон. Гэтэ би сая 20 оны сонгуул дээр бол энийг нэмж чадаагүйд бол зур хувь өнийхөө хувьд бол бас сэтгэл дундуур байгаа. Тэгээ нэг 20% гэл тэнгуут юм. Манайхан ч нөө тэр чинь минимум 20% байх ёстой шүү дээ, тий. Тэнгуут ингээ максимум 20% болгоод ингээ тавьчихна. Эсвэл нэг эмгтэйг явуулангуут за одоо за яг одон тухайн эсрэг чи үүсгэх гэдэг тий. Уу яагаад одоо би тэр нөгөө эмгтэйг унгах юм ярих хэстэй юм уу? Яхаар нэг тойрог дээр одоо адилхан л өнөдөр Монголын улс төр дотор бид нэр адилхан л альч намд байсан адилхан л зовлон тэгээ ингээд одоо жаргалыг туулж гарч ирчээд би нэг унгаж гарч ирэх хэвээр юм. Яахаар би өршөлтөөтэй өршөлтөж болтгүй юм тий. Гэхмэтчлэн мэдээж улс төр бол угаасаа амргуу салбар ер нь л хамгийн амбицтай, хамгийн мөнгөтэй тэгээ ингээд хамгийн бас мэдлэгтэй, чадвартай салбар салбарын төлөөлөлд ч гэсэн агийн ордог учраас хамгийн өрсөлдөөнтэй салбар ямар ч улс орнд бас ийм л үү. Тэгээ бид нэр энийг ярихаар бусад улс төрийн намуудын эмгтэрчтэй холбооны би нэг том хийдэд хуралд арчих. Яг адилхан юм ярт. Өө бид нар ч гэсэн адилхан. Тэгээд ингээд манай эрэгтэйчүүд бол бид нар бас л өрсөлдчихээ үзэлцчихээж энэ эрхийг олж авдаг. Тэгээд гэхдээ нэг үеэс нөгөө үед шилчэхэд энэ заавал нэг алхам ахсан байх хэвээр. Тэр бол хамгийн чухал юм. А тэгээд манай эгчнэрийн үед бол энэ квотыг олж авахгүй ч үнэхээр их ажилласан. Алтчихгүй гэж бид нар нам үл харгалцсан бүгдээрээ эрэгтэй хүмүүстээ хувааж аваад ингээл ажиллаж ирсэн тий 16 оны сонгуулийн өмнө гэсэн. Одоо ойнгэрл гишүүн тэр үед улсын хурлын гишүүн байсан бид нар бүр ингээл хувааж аваад за одоо та нар тэрүүн дээр бид нар өөрсдийнх дээрээ гэл ингээл тэгэхээр мадгүй тэрний дараагийн үед нэг 5% нэмэгдээд мадгүй бидний хүмүүсийн алдад квот гэдэг юм байхгүй. Гэтэл нийгэм нам нь угаасаа хүлэн зөвшөөрөд ингээд явдаг системрүүл бид нар явах гээд байна. Энэ дэр би хоёр гишүүний ярьсан дээр зүгээр нэмээд хэлэхэд эмгтээчүүд квотын дагуу ороод ирэх улсын хурал дээр олоолаа болох бол нэгдүгээр шат. А тэгвэл яг эмгтээчүүдийг ажлыг нь хийхгүйгүй гэдэг бол хоёрдугаар шат. Тэр хоёр дахь шатны ажил дээр бол би бол арчсан нам одоо улсын хуралд олонх байх үедээ эмгтээчүүдэд илүү боломж олгосон гэж харж байгаа. Жишээлбэл бид нар чи 11 үлээсэн улсын хурлын дарга арчсан нам банк ороодын дарга нар дотроос ингээд бид нар эмгтэй банк орооны дарга нарыг ингээд олоолаа гаргаж ирдэг байсан. Жишээлбэл Эрдэнэчим гүшүүн, Баянсэлэн гүшүүн гэдэг. Тэгээд бид нар эмгтэй банк орооны даргаыг гаргаж ирэх, эмгтэйчүүд олонхтой банкны хороо байгуулах ийм чиглэлээр улсын хурлын даргад асуудлаа тавихд бас шийдэгддэг байсан. Жишээлбэл та нар анзаарсан бол одоо 12-аас 16 оны улсын хурлын гүшүүн эмгтэйчүүдийн бүлгээ байгуулдаг. Дээр нь бид нар нийгмийн бодлогын байнгын орон дээр үнэмлэхүй олонх байдаг гэсэн. Бүх эмгтээчүүдийн шиг орох гэхэд саадгүй оролдог гэсэн. А тэрний дараа эмгтээчүүд нэг байнгын оронд олон холоод орчхороо эмгтээчүүд энэ байнгынхаа ороог бүр ингээд бодлогоор аваа явчихдаг юм байна гэдэг нь ингээд харагдаад эхлэнгүүт иргэд бол эмгтээчүүдээс маш их юм хүлээдэг болсон. Өө та нар хуйлуудаа батлуул та нар инг гэд. Гэтэл яг бидний дараагийн парламентод бидраас олон эмгтээ сонгогдчихсонгууд тэр эмгтээчүүдэг маш их юм хийх байх гэх хүмүүс харжсэн чинь нэгч байнгын оронд эмгтээчүүдэг олон холгоогүй. Эмгтээчүүдийн бүлгийг байгуулулаагүй.
ингээд 4 жил алдсан. Одоо энэ байнгын хоронд бас одоо энэ улсын хурал дээр бас ингээд харахад нэгч байнгын хоронд эмгтэй хүн олонх байхгүй. Бүгдээрээ ингээд тэр байнгын хоронд орё гэдэг үргэлээ өчгөө тэр байнгын хоронд нь яаж игээ оруулахгүй байжгаад эмгтэйчүүд ингээд бүх байнгын хоронд цөөнхөр барьлуулсан байна. Цөөнхөр барьлуулсан байна. Тэр энэ яа тийм бэ хэрэг эмгтэйчүүд нэгдээд нөгөө яг эмгтэйчүүдийнхэн зөвхөн эмгтэй гишүүдэд ирдэг хүсэлтийг нөгөө бодлого олгож оруулахад хүчин дутууд болдог, сарниулдаг. Тэгээ хүн харахад өнөөдрийн парламент, төрүүчийн парламент 2, 12 оны парламентаас олон эмгтэй гишүүнтэй мөртлөө үр бүтээл бага. А манай тэр үеийн парламент яагаад арай цөөхөн гишүүнтэй мөртлөө ингээд байнга үр бүтээлтэй байдаг гэсэн бэ гэхээр бид нар ерөөсөө л бодлого хилдэг байсан. Ил тод, шилэн. Яадаг байсан бэ гэхээр эмгтэйчүүд энэ байнга орох амнаа. Нийгмийн бодлогын байнга ороод бид нар олон холж орно. Хуульцсан байнгын ороо, байгалийн байнгын ороон дээр бид нар эрдэнэт бойкот тавих хэмжээгээр олоолоо орно. Энэ байнгын орооны даргаыг бид нар амнаа гэхэд 11 байнгын орооны даргаас бид нар хоёрыг авч чаддаг гэсэн. 11 байнгын орооны 3-ийнх нь бодлогон дээр ноёлж оролцож чаддаг гэсэн. А нэгнийх нь бодлогыг бүр атгаж оролцдог гэсэн. А гэтэл одоо тэр бүхэн байхгүй болчиход байна. Тэгэхээр зэрэг хүн харахад бол бид нар тооны хувьд дахиад байна. А гэхдээ чанарын хувьд ухралт байгаа. Тэгэхээр энэ чиний асуулттай энийг яаж холбох гэдэг юм нөхөр намын бодлого. Намын бүр бодлогыг барьдаг цөөхөн хідэн одоо өдөртлөд эмгтээчүүдийн байр суурийг ингээд нөгөө хүлийн зөвшөөрөх хүлийн зөвшөөрөлт одоо болтер соёлын одоо саад бэрхшээлтэй хэвээрээ байгаад байна. Ингээд харахад код байгаад байна. Харахад хүмүүсийг нэр дэвшүүлээд байна. Харахад хүмүүсийг сонгуулад байна. Тэгтээ сонгогдоод гараад ирсэн эмгтээчүүдийг одоо үр бүтээлтэй ажиллах боломжийг нь яаж игээд боогод байна. Тэгэхээр зэрэг энэ болтол та харагдал юм л та. За тэгэхээр улс төрийн намуудын төлөвшлийн асуудлыг ярьж байгаа тийм. Тэгэхээр өөрөө улс төрийн систем нь өөрөө өнөөдөр төлөвшөх асуудал яригдчихж байгаа гэж харж байгаа. Тэгээ энэ систем төлөвшөхөд улс төрийн намуудын онл арга зүй, үзэл баримтлал дээр тулгуурсан одоо мөрийн хөтөлбөрөө энэ намууд өрсөлдөх ёстой юм болов. Монголд байгаа өнөөгийн бүртгэлтэй улс төрийн намуудын ихэнх нь нэг хүнийг тойрон хүрээлсэн бүлэглэл маягийн популист шинжтэй за сонгуульд өгөхөд ирэхээр одоо чимээгүй байсан намууд итгэвчж ирдэг тийм ийм одоо байдалтай хандлагатай гэж байгаа. За манай Монгол Ардын намын хувьд бол өнөөдөр одоо яалтч байхгүй 1921 онд байгуулагдаад өнөөдөр улс төрийн хамгийн ууган хүчин энэ жил одоо 100 жилийнхаа ойг тэмдэглэж байгаа ийм нам байж гэн. Тэгэхээр энэ нам бол энэ улсын Монгол улсын 100 жилийн түүхийг бичлцээд явсан ялалт, амжилт, алдаа оноо бүгд байгаа. Тэгтээ одоо энэ бусад олон намуудаасаа төлөвшлөөрөө, сахилга утаараа, хөгжлөөрөө тийм ээ үнэхээр ялгардаг ялангуй олон намын тогтолцоон шилжсэн сүүлийн 30 жилийн түүхийг ингээд аваад үзэх юм бол үзэл баримтлалаа тодорхойлсон зан төлөвшлийг тогтоолсон улс төрийн хүчин болсон гэдгээ зөвхөн намын гишүүд биш те энийг улс төрч судлаачд өндөр хүлэн зөвшөөрч байгаа. Тэгэхээр ер нь бол сонгуул гэдэг сонгуулийн дүн гэдэг бол ямар нам илүү бидний иргэдийн итгэлийг одоо хүлээхээр төлөвшсөн байна гэдгийг үнэлж дүгнэсэн тэр процесс байдаг учраас сүүлийн одоо энэ хоёр удаагийн улсын хурлын сонгуулаар илүү иргэдийн тийм ээ Монгол Ардын намд үнэмлэхүй олноороо итгэж одоо энэ итгсэн байдал бол өнөөдөр яалтчгүй 100 жилээ одоо ойгоо тэмдэглэж байгаа Монгол Ардын нам илүү төлөвшсөн нам байна гэдгийг иргэд хүлийн зөвшөөрч байгаа гэж би харж байгаа. За эмгтээчүүдийн хувьд залуучуудыг дэмжихийн хувьд яриад ирэх юм бол саяны одоо байнгын хороот дээр гээд ярахад бид нар боловсрал соёлын шинжилгээ спортын байнгын хороот дээр эмгтээчүүд олноор орж ирсэн байна. Нийгмийн бодлогын байнгын хорооны дараагаар эмгтээчүүд ажиллаж байна. За сүүлийн одоо энэ 4 жил Монгол улсын засгийн газарт булгунтай гишүүн маань дицээ дээр ажиллаж байсан. 4 дицээд 5 эмгтээ дицээд байсан. За бид нар энийг гендерийн тэгш байдлын тухай хуулинд ингээд тусгацсан байж байгаа шүү. Өнөөдөр гэхэд одоо яг тэр хуулинд заасан квотын дагуу засгийн газар 3 сайттай эмгтээ сайд ажиллаж байгаа. Ямар ч л байсан гэсэн бид нар урагшаа явж байгаа гэж харж байгаа. А манай намын хувьд бол илүү одоо эмгтээчүүдэд зоригжуулсан, дэмжсэн бодлолтой хэний танаагүй 30-аад залуу өнөөдөр улсын хуралд орж ирж байна шүү дээ. 100 жил болж байгаа намыг илүү одоо хуучинсаг гэдэг юм уу, тийм ээ? Харж иж болно. Гэтэл Монгол Ардын нам цаг үетэйгээ илүү залуучуудаа, эмгтээчүүдэд дэмжиж гин гэдгээ энэ саяны улсын хурлын 20 оны сонгуулиар бол батллаа шүү дээ. Монгол Ардын нам одоо энэ хажууханд байж шүү дээ, тийм ээ? Ийм том байхтай бохол өөрөө вообще буруу байхгүй. Тэгээд энэ байрандаа өчнөө энэ ч улсын мөнгөөр барьсан. А тэгэнгүүт энэ дотроо ийм хүүхдийн эмнэлэгч Монголд байхгүй гэж дараг. Тэгэд энэ дотроо төмөн хүмүүс ингээд түрээслээд
Тэгээд бизнесийн үйл ажиллагаа явуулж байгаа хгүй нам. Тэгэхээр ер нь нам гэдэг бол ерөөсөөл өстрийн намынхаа үзэл баримтлыг л гэсэн. Тэгэхээр өнөөдөр Монголд намууд юу хийж байна гэхээр бизнес хийж байна, төрийн ажил хийж байна, яамдын сайд дарга нар ч ингэж намынхаа байрны дуудаал дуудаал энэ ерөөсөө болохгүй. Дээр үед бас хин илбүүтэр жүрхийгч бахт нь хэлжсэн юм. Гэхдээ ерөөсөө энэ намуудыг хөнгөн болгоё гэдэг оянгэр санаж байгаа х. Нэг байранд ерөөсөө бүгдийг нь оруулчихъя. Суудлынхын тоогоор баг тэр кавтраттай тэгэл тэндээ суугаад хэдэн хүмүүс нь тэр үзэл баримтлал босруулаа сууж яг өөр ерөөсөн устрын нам юмд ингэ зардал марл гарах юм хэрэгтэй. Энэ бол өөрөө бас зүу алхам бас. Гэхдээ одоо яаж юм гэхээр бид нар өнөөдөр үзэл баримтлал дээр ингээд сайхан ажиллаад мэрэгжлийн хүмүүстэй явж уулзаад судалгаанд мөнгө зархын оронд за нөгөө намын байрны одоо яана зардал нөгөө төрөөс хураамж аж ахуй ажил ийм юмд бид нар ингээр чинь нэг л хүний мөнгө байхгүй монголчууд л мөнгө. Тэгэхээр нөгөө эдийн засагт зарцуулах мөнгөө бид нар чинь ингээл тий тэгэхээр бүр гадныхан гайхдаг байхгүй монголчууд ямар энэ улс төрийн нам улс төртөө ямар их мөнгө зардыг тэгэхээр ядуу байхгүй яа дээ аргагүй шүү дээ. Нэг амарч явж захта хаваид амарч явж захта сонгуульд тарад яг Америкийн сонгуулийн үеэр амарч явж тарад тэгсэн чинь хаваи гэдэг мож улс бүтэн 60 жилийн турш ганцхан ардсан нам гэдэг намыг сонгосон юм байна л да. Яагаад ардсан нам гэдэг нам ганцхан хаваид ингээ байнгын мөнхийн ялж идэм бэ гэхээр Хавай гэдэг одоо хавайчуудад одоо илүү их эрх өгсөн юм байна одоо нутгийн хавайчуудад тэднэр нэг хуулаараа тэгэнгүүт тэр хууланд нь одоо талархал илэрхийлж байнгын одоо тэр ардсан намд санал өгч идэм байл та хавайчууд тэгээд ер нь хавайд ардсан намд байнга ялж идэг ардсан намын төв байраар орж чи манай одоо сонгуулийн явцтай танилцчаад гар гэд намайг тентхийн нэг улс төрч дагуулаа явлаа а тэгээд дагуулаад ингээ оцсон чинь Яг одоо танаа энэ өрөө шиг ийм өрөөнд нэг цөөхөн хэдэн хүн гээд нэг хөрөнгө босгох ажил хийж идэг байхгүй орсон ч. Тэгэл би одоо хизээ гол барилга орох юм бол таа гэж тэрэн зүгээр нэг одоо гişүүдэн тэн төр хувц унараад салждаг өрөө юм болоо гэхваны бодол нөгөө ингээд коридор шиг тэгэл хүн орж гараалахын орж гараалахын тэгэл нэг ширээн дээр үзсэн хүмүүс ингээд тент лимонад зараал энд нэг хүн торт морт зараал. Тэг би тэр лимонаднаас нь авч байгаа тортнаас нь авч идчихэл Ама хизээ дагуулад төв барилга орох юм бол таг хараадсан чинь за гарах уу гэдэг тий. Яасан болчихсон юм гэсэн чинь. Гэхдээ энэ манай намын төв байр гэдэгсэн чинь тэр нь зүгээр л уулзалтын өрөө. Ганцхан ширхэг уулзалтын өрөө. Бүх хүн ирж тэн зүгээр уулзалтаа хийж л гардаг. Тэгээ олон хүн ирэх юм бол ингээ зөндөө өвхөд тавьсан сандалтаа олон хүн ирэх юм бол өгсөн сандалнуудаа жирэглэж тавиал хорлын өрөө болчдөг. Цөөхөн ирэх юм бол сандалнуудаа хураацал дунд нь ширээ тавьчихвал энэ дотор нь цаасныхаа ажлыг хийх нү хөрөнгө осах ажлаа хийх нү тэр нь чөлөөтэй. Тэр нэг уулзалтын өрөө л Ярс ганцхан уулзалт өрөөл хэрэгтэй гэдэг юм л шүү дээ. Бас нөгөө зардал баг дээр бид нар нөгөө эмгтээчүүд нөгөө гişin бах хойд нөгөө Шведид туршлах судлах гэж явсан. Тэгээд нэг өдөр болгоо нэг эмгтээ гişүүдтэй уулзаад тэгсэн чинь нэг өдөр ирсэнэ бид нар яг өдрийн цайгаар тэр доор нэг өрөөнд уулзчихгүй тэгсэн чинь бидээд за одоо тэр хүлээлгийл өрөө бах гэсэн чинь бид нарт ингээд хідэн зүгээр сэндвич ингээд кофе тавьсан. Тэгээд нэг юм зүгээр джинсэн юм нэг юм комбинезон шиг өмссөн үсээ яганаар утсан хөхөөр орж ирдэг байхгүй. Тэгээд уулзаад ингээд гişүүн юм байл. Тэгээд за та нар сонгуул 40% швэж чинь баг эмхтэй гişүүд. Та нар сонгуультай хэрэгх зардал гаргасан гэсэн чинь маш их зардал гаргасаа. Би бол 2000 евро гаргасан. А тэгээ тэрийг дараа нь ялцсан гэд манай намаас суудлын мөнгө юм шиг буцаад өгцөн гэдэг. Та нар хэрэг гаргасан бэ гэсэн чинь бид нар доогуура би энийг хөлөө ингээд их гэж болдгоо баг гэж болдгоо яах вэ гайвэ тэгэл одоо ингээд өнгөрсөх байх. 2000-аа их гэж ярьж байгаа юм тий. Тий их гэж ярьж байгаа. Тэгэхээр одоо тэр Шведийн тэр их өндөр хөвгөлтөд орно л зүгээр л тэр эмгтэй хүн үзэл бодлоороо үзэл санаагаараа л хүмүүс юм а таниулал ороод ирцэн баа. Тэгэхээр манай дур толгойн том асуудал ерөөсө төлбөрийн чадварт нийцэхгүй зардлыг нэгтгэн л багхгүй. Ерөөсө эмгтээчүүдийн одоо ерөөс улс төрийн оролцооны гол юм нь яг тэр болчихсон байна шүү дээ. Гэтэл одоо мундаг эмгтээчүүд бол зөндөө байна. Тэгээд энэ санхүүгийн басгын яах юм гэн эмгтээчүүд ч үнийг хэлэхэд гэв гэнэ шийдвэр гаргаад улс төрлөө бас гүгэд орчихгүй. Одоо чадвартай эмгтээ байсан ч гэсэндэ нилийн бодно. Бид нар ч ингээ хэлэхэд заа байц нөхөртөөгөө зөвлийг нь хэр баргийн эрэгтэйчүүд бол баг их нартай зөвлөе гэхгүй энэ шийдвэр бүл өөрө гаргаал явчих штэ. Тэгэд энэ санхүүгийн өнөөдөр оо дарамтыг нь багасгачиж бид нар бас эмгтээчүүдтэй оролцоо гэж ярихгүй бол үнийг хэлэхэд бол бас ингээд оо аюу хэцүү. Тэ манай эмгтээчүүдтэй ерөөсөө дэлхийд дахинд энэ зардлыг тий одоо тэгэхээр энэ улс төрийн намын тухай хууль, улс төрийн намын санхүүжилтийн тухай хууль, сонгуулийн тухай хууль нь
Би ч гэсэн айгүй энгийн байх хэрэгтэй гэж боддгийг. Нэг самбар дээр нэг хэдэн хүмүүсийн зургийг тавиал, бараг нэг каталогтой байгаал. Тэгэл ингээл уншаал танилцаал. Тэгээд одоо манай чинь 38 нам байгаа. Тэгээд 38 намаас одоо тэгээд хэдэн хүн нэвэртгэжтэй нэг тойрог дээр 30 хүн нэр дэвшүүл бүгдэрийнх нь одоо ингээд танилцуулгууд нь байгаа. Тэндээсээ өөрө тэг таалагдсан хүнээ юм хийнэ гэж бодсон хүнээ ерөнхийдөө сонгох. Японы компани сонгуулж гэсэн тэгдэж метроны буудлын дээр үгүй энэ хүн ажил хайлт зарлж байгаа мөн гэтлээр нь сонгууль хийж идэг тийм. Нэг чанга ярагч байрал нэг юм хантаа зөмсцэн тэгэл би сонгууль хийж гинэ. Намайг дэмжээч гэж нэг сольфетик энэ төр тараагаар тэгэл зогсож идэхтэй адилхан мэдээж сонгууль яг бол маш энгийн болох хэрэгтэй. Мэдээж улс төрийн намуудыг бол энэ төсөв санхүүгийн янз янзын дарамтнаас бол багасгах хэрэгтэй. Тэгжээж бас бид нар ч гэсэн нам дотор тэгэхгүй бол хандив өгч чадахгүй юм чин гэдгээр зөндөл олон юмнаас ингээл хоошин суулгадаг. Сая арслан нам ч гэсэн 20 оны сая сонгуулиар бол яг тэглэн шүү дээ. Бид нарыг бол нам дотороос нэмэгдэж үдээс үнийг хэлэхэд элдв толгонд дарамт байсангүй. Аа зүгээр өнгөрсөн хугацаанд харин эсэргээр яг албан тушаал ингээд засаг дарга марга өгөхгүй байгаа ч гэсэн тийм нэмэгдэжүүдээ нэр дэвшгэж хажуудах хэрэгтэй дэн хүртэл. Тэгэхээр нүдний булаа болгож үгүй нүдний булаа болгож на хажуудлынхаа эмгтэйг унгав та гэж ядаж загтаг. Тэгэхээр намаа даалгавар өгсөн юм чи би хажуудлынхаа эмгтэйг би өөрөө ганцхан гарах биш. Би бас эмгтэйгээ гарах гэдэг үүрэгтэй тий. Тэгээд мага зарим нь бол эмгтэйтэйгээ хамттай унж шээ тий. Хүмүүс ийм юм хүсэж байна л да. Одоо нийгэм бол би түрүүн хэлсэн штэ. Бид нар 30 жилийнхаа хөгжлийн түүхэндээ алдаа оноого цэгнэ дүнгээ тавьж байгаа. А цаашаага бол бид нар илүү одоо сайн сайхан хөгжихийн тулд яг одоо төрөний одон тэг шүний ярьж байгаа энэ дарга гэдэг имиж энэ улс төр гэдэг улс төрч гэдэг энэ имижийг тийм ээ илүү одоо хэн тодорхойлох хэрэгтэй бид нар өөрчлөх хэрэгтэй байхгүй юу нам гэдэг илүү энгийн байх хэрэгтэй тийм бид нар одоо гадаад орны жишээ яриад энэ Эстонид ч гэсэндээ и улс болцсон тийм цахим улс болцсон авилгалын асуудлаа шийдтсэн гэж байна яг л гайхсан шүү дээ спикер нь яг өөрө гүүч чол компьютерын хаар цугаал но дефакто жагаах но хэдэн сэтгүүлчд бид нар олон жилийн өмнө явж исэн. Тэгэл юугаа тайлбарлаад бид нар яаж ямар процессор энэ их хурлын маань ажилтгийг гэдгийг тайлбарлаад ингээл үнэхээр атархмаар тэгэл сайхан явжсан. Яг өнөөдөр бас яг тэр цаг үеийм эхлэл тавигдчихж байгаа гэж харж байгаа. Ингээл нэг хоолоогоо шахаал нэг юм хүн суртал гаргаал те дарга гэдэг юм биш аа. Өшөө улс төрч гэхээр заавал хар бах хэвээр юм шиг, заавал авилгал авах хэвээр юм шиг, заавал нэг мөн ухаанд орооцолдох хэвээр юм шиг залуучууд ер нь нэг юм хартаг болчиход байна. Тэгэхээр улс төрт яаж цагаан байж болдгийм бэ? Яаж энэ мөн ухаангаас одоо холдоод энэ яаж зүв явж болдгийм бэ гэдгийг өнөөгийн улс төрчд харуулах хэрэгтэй гэж харж байгаа. Сая энэ улсын хурлын сонгуулийн өмнө аягүй сонир судалгаа гарсан шүү дээ. Хэд хэдэн судалгаан дээр ямар төрийн түшээ хүсэж байна вэ гэсэн энэ асуултанд ерөөсөө нэгдүгээрт шударгахан хүсэж байна. Хоёрдугаарт ёс зүйтэй хүн. А тэгээд энэ сэтгэлтэй хүн бидэнд хэрэгтэй байна. Хэрвээ төрийн алба цэвэршээд, төрийн түшээд илүү цэвэр тунгалаг ажиллаа хийгээд ингээ яг одоо энэ олонний төлөө сэтгэлээ зориулаад ингээд энэ хуучин тогтсон энэ имижийг тийм ээ арилгаж ингэж явах юм бол ард түмний төрдөө итгэх итгэл илүү их одоо нэмэгдэж тийм ээ бидний ярьж байгаа энэ залуучууд, эмэгтэйчүүдийн оролцоо илүү нэмэгдэнэ. А дээрэс нь нийгэм цэвэршэхэд тийм ээ илүү их одоо түхэн одоо тус үзүүлнэ гэж би хардаг. Саяхан бүгд найрамд төсчүүдийн хүрээлэн гэж үү. Тэнчэнээс нэ залуучуудын улс төрийн итэх оролцооны талаар судалгаа хийсэн байлээ л дээ. Тэгсэн чинь бараг 70-80% залуучууд улс төрийн намуудад итгэдэг үү. Яг саяны хэлдэг нэг имиж муу та, улс төр муухай, заваан гэдэг ингээд аль болох хол байхыг хичээдэг гэдэг дүн гарсан байсан л дээ. Сая та нар бүгдээр хэллээ имиж улс төр гэдэг зүйл зөв ойлголцтой ёстой гэдэг. Тэгэхээр яаж энийг гоё болгох вэ? Одоо сая ингэж инкстэй текстэй гэж яриад шүү дээ тий. Шийдлэндээ яг юу юм? Одоо та бүхэн байгаа дээр хуйлуудад одоо өөрчлөлт оруулах гэсэн үг. Би бас тэр судалгааг үзсэн. Аярагийн судалгаан дээр бол харин нэг сайхан тал нь залуучуудын 70-80% нь арчлалыг дэмжих хэрэгтэй тий. Хөгжүүлэх хэрэгтэй. За арчлалыг улам хөгжүүлэх хэрэгтэй гэж байна. А тийш буруу өнтер гэж ярьж байгаа хүмүүс нэг ч байхгүй. А нөгөө асуудал нь юу гэхээр энийг яаж шударгуулахын гэхээр шударга сонгууль гэж байгаа. Тэгэхээр бид нар бол нэгдүгээр сонгуулаа шударга явуулдаг болох хэвээр байгаа. Хоёрт надад нэг ийм би одоо яг энэ улс төрийн намын хувь энэ залуучуудтай уулзахад залуучууд юу хүсэж байна гэхээр Монгол улсад энийг мэрэгших гэдэг юм байхгүй болчлоо гэж. Одоо ингээ хүн хичнээн гадаад сургууль төгсөөд ирсэн янз янз боогол ингээ төрийн албанд ажиллавал яг мэрэгчлэрээ хот төлөвлөлт ч гэдэг юм уу одоо хүн амын хөгжилч гэдэг юм ингээд мэрэгшээд ирэхээр баахан улс төрчд ингээд ороод ирээд
ингээд солигдчихдаг тогтургүй. Тэгэхээр би зүгээр ямар юм бодож байгаа вэ гэхээр энэ одоо улс төрийн тогоо бай гэж одоо энэ төрийн албаны тогоо. Тэгэхээр бид нар нэг зоригтойхон нэг хууль гаргаад за одоо 24 оноос ч гэдэг юм уу энэ хоёрыг хооронд нь ингэж сэлгүүцтгийг болчих хэвээр. Өөрөөр хэлбэл залуучууд зөвхөн улс төрөөр явъя гэвэл улс төрөөрө мэрэгш чи тэр дүүргийн иргэдийн хурал, аймгийн иргэдийн хурал гараад улс төрөө хий. А төрийн албанд байх юм бол эндэл ажил. Тэгэж энэ хоёр ингээд харч н хоорондоо мэрэгших зүйлгүй байгаа. А харин яг уу тэр сонголтын нөгөөд өөрөөр хэлбэл за чи нэгэнтэл улс төр сонгосон мөр чи төрийн алба руу орохгүй шүү гэд ингээ бүр бүртгэлийн явуул. А яг зүгээр хүн бол ингээд хэдэн жил болоод төрийн албандаа би буцаж ажиллахгүй гэвэл хамаагүй энэ класаа улс төрлөө ордог тий. А тэр шин улс төрч үжиснаа л ийшээ. Тэгэхээр энийг бид нар хуулиар зохицуулж өгвөл залуучууд маш олон хүмүүс энийг хүсэж байгаа. Бид нар ингээ гоё мэрэгшмээр байна. Яг өөрийнхөө зүйлээр ажилламаар байна. Ахт ерөөсөл баахан нэг цөөн хэрэгт орч ирэл ямар ч мэрэгчлэг хүмүүс ирэл даргалдаг энд. Энд бол залуучууд их готрддаг. Тийм учраас өндөр мэрэгчлэлтэй хүмүүс бол гадаадад одоо гарч байгаа нь яваад байгаа. Энэ бол бас чухал шийдэл болох л одоо чинь хуулийн төсөл явж байгаа юу те? Тий, 2019 оноос хэрэгжиж эхэлсэн энэ шинэ хуулиар бол одоо газрын дарга, төрийн наримчгийн дарга гэдэг ингээд хэлцээний дарга энэ төр айгүй мэрэг зарчимтай болсон ш та. Хэлцээний дарга заавал хийж ийж газрын дарга болно. Газрын даргаар одоо заавал 5-6 жил ажиллаж исэн байж төрийн албанд 10 гаруй жил ажилласан байж төрийн наримчгийн дарга болно гэх. Тэгэхээр одоо жишээлбэл зөндөө олон залуучуудыг харахад за тэгээ ерөөсөө сонгуул монгол улс төрлөө орохгүй би төрийн албаараа мэршил сонирхолтой. Би яагдвал одоо нэг 5 жил хийчлээ, 7 жил хийчлээ. Би одоо нэг хэлцээний дарга газрын даргын төвшөнд хүрчлээ. Би ахаад 4 жил яваад ахаад нэг 7 жил яваад би төрийн наримчгийн даргын одоо тий цензурыг хангах болж байна гэдэг дээр залуучууд мань өөрснөө бас энэ одоо төрийн албаны энэ 2019 оноос хэрэгжиж гисэн хууль бол нэлээд боломж нь гаргаж өгсөн. Яг үндсэн хуулиараа олгогдсон хин ч одоо сонгуульд өршөлтөд хэрхэн нээлттэй байх хэрэгтэй байхгүй. Хүн 10 жил улс төрөөр байт юм уу өөрхийн төрийн албаар явж байгаа тий. Одоо би багш байж байгаа жишээлбэл нэг өдөргүй ерөөсө боловсролын салбар болохгүй байж тэгээ би яад нэр дэвш болохгүй гэж. Сумын иргэдийн уралдаж би нэр дэвш хэрхэн надад нээлттэй байх хэрэгтэй шүү дээ. А хүсэмбэл би 10 жил явцсан юм чинь би буцаад боловсролын хаан салбараа ч гэсэндээ эргээд дарах төр боломж болцсон байх хэрэгтэй. Кицүүн юм л юм байл л дээ. Хотод бол харцсангүй гайгүй. Суманд тэр боловсон хүчин чинь тийм олон биш. Тэгээд тэгээд суман хүний хамсал байнг нэг 2000 хүнтэй сум зөндөө байна те. Тэндээс нэг 200-300 хүний дотор л бүх намууд нь хувааж байгаа сонгуул хийж байгаа шүү дээ. Тийм. Яруусо суманд хүртэл одоо улс төрж сая тэр хуулиар бид нэр жоохон зохицуулж чадсангүй л дээ. Нөгөө нэг анхны үг нэг алхам байх болох гэжсэн суманд яруусо намаас нэр дэвшгэ үлээрэй гэл нэг юмнууд явж ирсэн шүү дээ. Тэгээд тэр чинь бас нэг сайн хэрэгжихгүй байгаа. Тэгэхээр ер нь өнөөдөр Монгол улсыг хөгжүүлэхгүй байгаа гол чөдрөл хит их улс төрчсөн гэж би үзэж байгаа. Энэ бол миний хувийн бодол шүү уучлаарай. Өөрөөр хэлбэл бид нар энэ дүүрэг, нийсэл, аймаг энд бол замыг ингэж барих уу, энд цэцэрлэг хэрэгтэй гэдэг дуу нь улс төрч хэрэггүй. А их хурл дээр улс төрчж болно. Үгүй ээ. Манай намын бодлого ийм. Энд чинь ийм байна. Ингэж хөгжих ёстой юм. Гэт ийм бодлогоудаа бол улсын хурал дээр яриад улс төржөөд нөгөө намууд нь одоо удирдлагын төвшөнд аа тэрнээш зүгээр нэг хоёр хүн суман дээр нэг нь ардын нам арчилсан нам гэжэл хоорондоо нэгнийгээ хэрэлдэж ажил хийх. Тэгээ хөгжсөнгүй шүү дээ. Сум 30 жил сүүлийн 30 жил одоо та нар сумуудаар яваад үзээрэй. Нэг бензин колонк, нэг банкны салбар тохирцооны дэлгүүр л байгаа шүү дээ. Тэ тэр энийг өөрчлөх л ёстой. Тэгээ сая зөрөгтэй өөрчлөлт хийж чадсан. Тий айрагийн судалгаа бол нэлээд базаж хийсэн судалгаа гаш штэ. А улс төрчид үнэхээр нүдэ нэгэд чихээ онгойлгож чаддаг бол нөгөө нээлттэй арчсан нийгмийн нэг давуу тал нь өдр болгон улс төрчдгийг ийм байж болохгүй шүү, ийм байгаад өгөөч гэдэг ард түмний хүсэл сонирхол фидбек бол өдр болгон ирж байгаа. Тэгэхээр энэ бол ялангуяа нийгмийн сүлжээ яг хөгжсөн, сошиал хөгжсөн манай Монголд бол улс төрчд мал нүд чихээ онгойлгож чадах юм бол өөрийн чинь ард түмэн өөрчлөх замыг чинь зааж өгөөд идэг. Тэгэхээр ингээд хүний хэлж байгаа үгийг сонсохгүй, хүний хэлж байгаа чиглэлийг анзаарахгүй, өөртөө вакуумчичаад чухал царайлаад имижээ сольж чадахгүй байгаа хоцрогдвол тэр улс төр чинь хох болчиход байгаа. А харин чихээ нэгэд, нүдэ нэгэд нийгэм юунд дурлаад байна, юуг хүлэн зөвшөөрөд байна, юуг үзээ хадаад байна гэдгийг ингээд хараад ойлгоод тэр нийгмийнхэн хүсэн хүлээж байгаа чиглэл рүү төвчөө болоод явъя гэвэл бүх хүнд зам нь ингээд ард түмэн засаад өгцөн зам нэгэд харагдаад байгаа. Тэр зэрэг хүн өөрийгөө их өөрчлөх хэрэгтэй. Миний бодлоор бол одоо ялангуяа нөгөө нэг залуучууд их одоо сонгуульд их олноор орж ирдэг болчлоо.
Залуучууд маань урд нь бол Монголын ирээдүг ахмад насныхан тодорхойлоод байна. Бидний амьдрах нийгмийг ахмадд тодорхойлоод байна л гэж гомдлоод байдаг гэсэн. Гэтэл одоо сүүлийн үе статистикээр харахад залуучууд бол бүр түрээд энэ ирээдүг тодорхойлоод эхэлсэн. Одоо яг 55-аас дээш насны хүмүүс саналаа өгж байгаа хувийн харахаар 19%. Нэг тэтгэврийн хүмүүс зориулсан бодлогыг намууд яаж ч гоёор яриад сонгуулийнхаа 19% л нөлөөлнө. А үлдсэн 81% нь залуучуудын хүсэж байгаа ирээдүг тэрэг чиглүүлээд байна шүү дээ. Тийм учраас бид нар ямар ирээдүг залуучууд хүсээд байгаа, залуучууд юу мөрөөдөд байгааг гэдэг ойлгохгүйгээр улс төр хийх бүр ямар ч боломжгүй болцсон одоо. А тийм учраас тэднэртэй таарсан имижээ өөрчлөх гэдэг бол зөвхөн улс төрч хүний гэрийн даалгавар. Тэгээ энэ гэрийн даалгаварыг улс төрчд хэр хурдан хийнэ, манай улс төрчдийн дүр төрх төдийч нэ хурдан өөрчлөгдөн. А энэ гэрийн даалгавараа хийж чадахгүй бол уучлаарай тэдэрэг улс төрч гэж дараагийн сонгуулиас эхлээл хүлэн зөвшөөрөхө болол эхэлнэ. Тэгэхээр зэрэг нь хүлэн зөвшөөрөгдөх хэмжээнд одоо улс төрийн ажлыг хийя гэвэл нүд чихэл нэлттэй байх. Энэ бол одоо хамгийн ихний ажил гэж үзэж байна. Би энэ дээр зүгээр нэмэд яхад манай залуучууд бас яг дэлхийд дахин л ер нь бас ийм л байгаа юм билээ. Угаасаа бүгд Америктчдэр, Европчдэр улс төрийн ингээл айгүй бохоор дайлахар хол байна гэж үздэг. А гэхдээ эцсийн эцэст бидний сонгосон арчилсан гэдэг зарчимж улс төрийн намууд л те ингээд ер нь бол гол бодлогыг чиглүүлж тодорхойлж явдаг. А нэг талаараа бид нар ингээл улс төрийн намуудыг одоо сул байх хэвээр одоо цомхон байх хэвээр гэж ярьж байгаа ч гэсэн нөгөө талаараа яагаад энэ улс төрийн нам болсон ч юм уу таа. Яагаад мундаг бодлого гарахгүй байгаа юм. Гэн ингээд нөгөө талаараа айгүйх үр дүн үсэтдэг. Тэ. Тэгэхээр өмнөх л гээд одоо энэ 38 намуудаас одоо ингээд парламент судалтай нэг 3 4 нам л байна тэ. Тэр нь дотроо өмнөх л гээд арчилсан нам Ардын нам хоёр гол ингээд том тулхан болол ингээд хоёр том багна нь болол хоёр талаас бодлогоор өөрчлөлтөл болгосон хүчнэр өөрчлөлт чинь. Тэгээ энэ үний хойно л мэдээж тодорхой хэмжээгээр бид нэр оо маш том дэмжлэг байжэж юм чинь явахгүй бол бас болохгүй. Тэр бол бас ойлгомжтой. А гэхдээ нөгөө талаараа ингээд нэг залуучууд амар оо юм хүсээд тэгсэн мөртлөө өөрснөө хэрвээ сонгуулдаа нус орны хөгжилд хүн амын а одоо 60-10% өнөөдөр 35-аас доош насны хүмүүс тийм яг сонгуулийн насны хүмүүс бол ингээд нийт сонгогчдын одоо та хэлж шít ийм их том тоо байж хад өнөөдөр залуучууд маань нэг орж ирсэн материалын ч нэг хариуцлагатай ингээд эргүүлээд нэг харчихгүй тийм а тэгээс сүүл нэг зөвхөн сошиалар явж байгаа нэг хийсвэр одоо хин сошиалд сайхан хийсгэж чадсанаар нь сонгуул өгчөөд хариуцлагагүй хандчаа дараа нь яагаад хариуцлагагүй түр гарцیں гэд ингэж асуух юм бол тэгэд хариуцлагагүй бид нар сонгогчд байсан учраас хариуцлагагүй төр гарч байгаа хэрэг. Тэгэхээр би нөгөө талаараа залуучуудыг энүүн дээрээ бас хариуцлагатай хандаач гэж үргэлж хүсдэг. А дээрэс нь бид нар одоо монголчууд бид нар 3.3 сая муулаад яах вэ одоо өөрийнхөө улсыг дээр одоо айлхар бүгдээрээ дуртайч бай дургуч бай улс орно бүхэл талаараа сайжруулахын төлөө зүтгэсэн. Нэг улс төр нь болохгүй байгаа. Тэр нь хойш нь татаад байгаа бол улс төрлөө н оролцохгүй сайжруулалтаа тэр бодлого модлог боловсруулах юм дээр нь ороод ажилла л та. Би иргэдтэй уулзах хуулцсан дээр имэн үнэрл ирдэг шүү дээ. Тэгээд манай залуучууд ч ингэ ирэхгүй. Тэгээд залуучууд манд ихтэй хамгийн их шүүмжлэлтэй байдаг. Яг өнөөдрийн гарч байгаа бодлого тэр хүмүүсийн амьдралд хамгийн их нөлөөлөх гэдэг. Манай ахмадуудд бол эрүүл мэндийн үйлчлэгээ гайгүй байвал тэтгэврийн гайгүй өгчүүлэл өнөөдөр тэг ингээд цаа болж мэдээж улс орны 2-4 санаа зовлгүй яах вэ? Гэтэл ипотекийн зээл нь яах юм? Хүүхдийн цэцэрлэгийн нь яах юм? Тэг ингээд цалин нь яах гэдэг, нийгмийн даалгын шимтгэл яах гэдэг ингээд том асуудлууд яриад улс төрийн намууд бүр ингээд уулзалт хийх гэдэг бүр яддаг шүү дээ. Ингээд залуучуудыг ураад дуудаад ирэхгүй шүү дээ. А тэгээд эсвэл за одоо Америкийн сонгуульд ихэд аягүй олон залуучууд бол чөлөөл үнгүү оролцдог. Зүгээр л би дэмжиж байгаа болохоор тий. Би мекэник дэмжиж байгаа болохоор гэл нэг малгайг нь 20-30 доллараар худалдаж аваад нэг ураа гэсэн юм том певрын гар марын худалдаж аваал тий. Ягаад гэхээр би худалдаж авч би энэ хүнийг дэмжиж байгаагаар харуулیں۔ Би таны улс төрийн сонгуульд ирээ өнгөө ажиллаж үгий гэж жишээлбэл ийм зоригийг зөндөөх гаргадаг. А тэгэхэд ингээд одоо жишээлбэл миний сонгуульд нэлээд олон хүмүүс ирээл өнгөө ажиллаж үгий таныг дэмждэг гэдэг. Өө за тгий гэл. Тэгээ би энэ л амаргүй ээ тэ 20 таныг таа хүн гэл та миний тойрш нан голцогээр харуул байгаа ингээд шүнжин өдөржин ингээд явна гэдэг ихэд шуу сансаад 20 идэв хөвгтөөс 2-3 хөвгт нь үлтэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар хэрвээ үнэхээр энэ арчлыг хайрлая гэж бодож байгаа бол улс төрийн намуудыг одоо мөнгнөөс хол бай гэж бодож байгаа л тий. Одоо хүссэн улс төрчөө дэмжиж гэж бодож байгаа бол бид нар ч гэсэндээ тэр үнцүүлийн хантуула бас л тэнд хөдөлмөрлөх ёстой юм лээ. Тэгжээж магадгүй энэ арчлыг шударга нийлт тод байдлыг зарим улсууд бол авч үлдчихэж байгаа.
Зөвхөн хараа ийм юм билээ. Монголд ингээд хүмүүс бас нэг стресс салхаад ингээд байгаа даа биш. Англид одоо ч хэлэхэд 50-аад онд бол нийт сонгогчдын 20% нь намын гишүүнчлэлтэй байсан гэж байгаа. А гэтэл одоо нийт сонгогчдын 2% нь л намын гишүүнчлэлтэй гэж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл би хэлээд байж нөгөө дээр үеийн улс төрийн нам чинь ингээд моднаас гарчаад байхад бид нар намаа муулахгүй гэж болохгүй зэ. Бид нар энэ улс төрийн намыг муулжээ, шүмжилжээ гур эрс өөрчлөлт хийх хэрэгтэй. Жишээлхэд одоо бол яадаг вэ гэхээр намууд гэхэр хүмүүс ёо бөө мөнгө. За тэгэл нэг бөөнд дарагт ингээл тэгэл бөө арга хэмжээ яах. Тэгэхээр яг үзэл санаагаараа чи 4 жил, 10 жил ажиллаулж амжилтанд хүрнэ гэдэг юмыг л ойлгох хэрэгтэй. Жишээлхэд жишээ авъя да Ганди. Тэр хүн тэрнийг одоо нөмрөгнөөс өржөж байгаагүй. Гэтэл тэр хүний үзэл санаа тэгэл төгс. Тереза их байна. Мөнгө واخгүй, эрх мэдэл واخ. Гэхдээ тэр хүний үзэл санаа, Мандела ингээд үзэл санаа нь төгж байгаа واخ. Тэгэхээр бид нар трийг л одоо Монголд авчрах хэвээр. Одоо зоргийн, эс цоргийн үзэл санаа энэ шүү дээ. Энэ үзэл санаа гэж явахгүй. Нөгөө нам гэхэр л дарга эрх мэдэл гэж тэрэндээ тааруулсан бахан дүрм хийгээд л ингээд би бол даже тэгж боддөө шүү дээ. Улс төрийн намууд уг нь бол яг ижил одоо гол санаа нь бол нэгдсэн нэг дүрмтэй болол бараг татуранч идэлхэнч болол тэгэл гişүүнчлэн тэр бүртгэлийн алдамдаа бүртгүүлэл хин айл нам гэд бүр ингэ ил тод шилэн болчихсон. Тэгэхгүй нэг хүн ингээд нэг намд ороод баахан мөнгөний хэрэгсэл болгож болчихсон аа өөр нэг нам руу ороод ингэ. Тэр энэ улс төрийн намыг бүр би нэрээ бүр үнсээр нь өөрчлөхгүй л нэрээ энэ дээр. Сая усны төвшил гарсан шүү дээ. Энэ одоо засгийн газраас алсын хараа 20 тавигд үзэл баримтлал хөгжлийнхөө эх 30 жилийнхээ үзэл баримтлалыг хийхдээ бүх намуудын одоо төлөөллөлүүдтэй ярилцчихээж хилэлцчихийж тийм ээ ямар ч нам нь улс төрийн нам нь гарч ирээд засагласан энэ одоо чиг шугамаа тэр хөгжлийн чиг шугамаа өнөөдөр батлаад баримтлаад ингээд явъя а тэгэхгүй бол одоо нэг яам дээр нэг сайд ирээд бодлого өөрчлөлтөг шиг ингээд явах юм бол улс орн маань яг ингээд энэ самуурсан хിവэрэ байгаад байна тийм учраас хичнээн тэр 38 намын төлөөллөлттэй бол бараг бүгднтэй нь уулцсан гэж харж байгаа би энийг бол нэг төвшилттэй тал гэж харж байна. Хоёрдугаарт нь бол төрөүний яг одоо энэ асуулт эхлэхэд дөрцсөнчлөө 2019 оны 1 сарын 1-ээс төрийн албаны шинэ хууль хэрэгцсэнтэй холбоотой улс төр төрийн алба хоёрыг ер нь бол салгах гэж оролцсон. Энэ бол яг одоо бол дахиад хэд хэдэн заалт өөрчлөх ёстой байгаа. Энэ дээр хичнээн мерит зарчим гэж ярьж байгаа бол ч мерит гэдэг чинь одоо тэнд зүгээр л нэг юу ч хийхгүй байж исэн ч мууд сайн чамаагүй 15 жил шигдээд байна гэсэн үг биш шүү дээ. А тэрний шалгуур нь чадвар болоод ёс зүйн тэр ажилдаа хандж байгаа хандлагын үнэлэмжээрээ тэр хүн дэшээ доошо буурж дэвшчтэй явж явах хэвээр. Тэгэхээр энэ шин төрийн албан хаагчдыг хамгаалсан, улс төрчхөөс нь хамгаалсан, улс төрчдийн улс төрийн намуудыг солигдох тоолонд солигдчихийг энэ төрийн албыг хамгаалсан маш сайн хууль гарсан гэж харж байгаа. За энэ хууль хэрэгжээд одоо ингээд дагалтаа сургалт эднэр явж байгаа. Тэр Сингапурын төрийн албаны сургуулийн захирал байсан тэр Дэвид Ма гэдэг захирал бол хэлж ийлээ штэ. Бид нар Сингапурын төрийн албанд яг одоо төрийн албаараа явхаар бол төрийн албанда тийм ээ. А төрийн албанд орохдоо тухайн хүнийг одоо тэр ямар ч нэр төртөө сургууль төгссөн бай хамаагүй хандлагын сорил тавьдаг тухайн хүн дээр. А тэгэл тэр сорилоо тавиад үнэхээр тэр төлөвшлэн зөв хандлагын зөв байх юм бол бид нар төрийн албанд авч ажилуулдаг аа. Тэгээ би 3 бас асуултыг заавал асуучмаар байна. Бөөнд чи. Тэгээ та бүхэн тавчхан хариулаа авчираа тийм. Ингээд улс төрийн идэвх оролцоо чухлаагээ та бүхэн бүгдээрээ хэлж дээ. Та дөрөвлөө улс төрийн мандалч өсгөөчүүд. Улс төрт ороход тулгардаг хамгийн том саад яг юу байдаг вэ? Та нарын хувьд. Тэгээ одоо шинээр улс төрт орох гоо зориглоо. За одоо ярих зөндөөх ярилаа. Одоо бодтой үл хий гэж зориулах ч залуучуудад та нар юу гэж зөвлөхөөр байна. Хоёрт нь би бас нэлээд олон бизнесмен хүмүүстэй ярьж байхад тухайн компани маань өөрөө хувийн хвшил хичнээн сайн ажиллаад улсынхаа нэр хүндээс ерөөсөө ингээд давж чаддгүй. Гадаад талдаа бас Монголын нэр хүнд ингээд тийм сайн биш байна гэж ялангуяа гадаад хөрөнгө оруулалт нь болдгоо яриад байгаа. Тэгэхээр Монгол улсын гадаад нэр хүндийг та бүхэн одоогийн байдлаар яаж харж байна? Яаж сайжруулах хэрэгтэй вэ? Сая үндсийн бодлого гэж ярьчихлаа. Тийм юм нэг улсаараа гранд стратеги гэдэг шиг тийм байна уу байхгүй юу те? Тэгээс сүүлийн асуулт нь одоо ингээд ирэх барьж байгаа намынхан ингээд ард нам байгаа. Тэгээд бүсгүүчүүд нийлж байгаад нэг аймгийн засаг дарга эмхтэн болгож болдго юм уу? Тэрийг яг хийхэд дахиад тулгараад байгаа асуулт нь юу нь байгаад? Юундаа байгаад? Ийм асуулт. Ороход
Яа бид нар ч ямар шууд армаар болж хэзээч орохгүй шүү дээ. Би ч одоо зүгээр л залууштай холбооны зүтгэлтэн тэгэл ингээл бичиг цаасан цай хэл усан цай ингээл би нэг бахан гадаа төсөл мөсөл бичдэг тийм тэгж л орж исэн. Тэгэл сонгол Монгол туслал ороход гэдэг өөрснөл хамгийн түрүүнд өөрөө өөрсөндөө би тавтимл. Одоо тэ өөрөө өөрсөндөө бид нар за амигтэй унж хэрэггүй дээ, димэдэ би чадахгүй дээ гэх тэ. Forbes-ийн нөгөө нэг 100 одоо дэлхийн 100 одоо топ эмэгтэйчүүдээс асуусан асуултанд тэгж хариулсан л эмэгтэй хүнийг альбан тушаал ахиулахар эмэгтэй хүн гэж боддог юмаа. Яа наа би чадах уу? Арай л эртэд шүү. А тэгэхэд эрэгтэй хүн болохоор цаг нь болсон шүү. Харин ч оройтлоо гэж боддог очиж тэ. Тэгэхээр магадгүй хамгийн их одоо тэр бэрхшээл хүндрэл бэрхшээл нь бидний өөрсний сэтгэл зүй байдаг байх гэж би зөвөр боддتيйн. Монгол эмэгтэйчүүд чадвартай шүү дээ. Тэгээд тэгээ Монголын ард түмэн үеийн үед итгэл үзүүлээд ирсэн ар хэрийн хамдэрлийн маш ачааг бид нэр үүрээд явж чадчихад бид нэр өөрөө өөртөө тийм итгэлтэй авсна. Аกта өнөөдөр ингээд гендерийн асуудал яриад эмэгтэйчүүдийн эрхийн асуудлыг ярихаар энд нэг суулсан бараг л Монголын эдэлж болох бүхий л эрхийг эдэлсэн хэдийн эмэгтэйчүүд илүү их эрхийг эдэлэх гэдэг юм шиг хүмүүс бодоодт. Бид нэр болохоор юу гэж зөвөр би үл юу гэж хардаг вэ гэвэл тэгш эрх гэдэг бол тэгш боломж гэсэн үг биш. Бидгээр үндсэн хуулиар бид нар бүгдээрээ сайн сайхан амьдрах, эрүүл амьдрах, эрдэм мөдлөг эзэмших бүгдээрээ эрх нь байгаа ч гэсэн тэ хүн болгонд тэр боломж нь байна уу гэвэл үгүй. А бид нар зүгээр ингэж эмгтөчтэй оролцоо гэж яриад байгаа нь илүү тэгш боломжийг л одоо эмгтөчүүдтэй тэ ингээд нийгэмдээ бий болгох гэж илүү хүсэж байгаа. За дээрэс нь мэд өнөөдөр нийгмийн ингээл нөгөө болохгүй бүх асуудлыг ингээл яриахаараа яагаад эмгтөчүүд гэж ингээл ярьдаг тэ. Тэг үнийг хэлэхэд гэхдээ хамгийн эхлээд жишээлбэл одоо нөгөө нэг одоо happy wife happy life гэдэг шиг айл гэрийн эмэгтэй нь аз жаргалтай байна гэдэг нь тэр гэрүүл аз жаргалтай байна л гэсэн том индикатор чөлөөл байдаг шиг өнөөдөр хүүхдээ хүчээр хийлэг ярахад хамгийн эхлээд эхнэрээ задж эхэлдэг байхгүй. Тэгээд дараа нь хүүхдээ заддаг. Тэгэхээр эмэгтэйчүүдийн эрх хохирч байна гэдэг нь дараагийн шатанд хүүхдээ эрх хохирно л гэсэн үгтэй. Монголын хүн амын өнөөдөр хамгийн энзэг хамгийн одоо ийм асуудлууд хөндөгдөж ярьж эхэлнэ л гэсэн. За мэдээж гадаад нэр хүнд бол одоо хоёр дахь асуултан дээр за бид нар нөгөө нэг улс төрийн намууд бас тушаа болоод байна гэж хинэн дээр ч гэсэн мэдээж бидний улс төрийн намуудын бас нэр нөлөө бол байгаа. Нөгөө нэг бонд осох гээд гадаад руу онгоцон суугаа явж исэн чи энд засгийн газар өргөн барьсан бондонд гарсан хэдэн хүмүүс тэнд очоо банцсан нүрэндээ одоо очсон юм чи яах вэ те тэгээд буцаад онгоцныхоо билетийг буцтал буудал байж байгаа буцаад ирсэн гэдэг шиг засгийн газар нь унжаахад тэнд бонд осох нь гэж юу яах юм бэ? Тэгэхээр яг одоо ингээ харахад бид нар нэг эмийг өөрөө өөрснөөсөө асуух юм шиг байна. Реформ шинжилэл хүсэж байгаа мөн доктортой адил хүсэж байгаа мөн. Реформ хүсэж байгаа бол бид нар нилээ эмийг өөрчлөөсөөр аргахгүй. Гэтэл ингээд бид нар өөрөө өөрснөө ч тэрнийг ойлгохгүй. Нэг болохоор ингээд доктортой баймаар байна л болохоор гэд. Тэгснэ эсвэл амар том реформ хийх хэрэгтэй гэд тэ. Акте зүгээр ингээ харж хахад зүгээр одоо төрийн одоо бодлогын хувьд гэх юм уу да тэ. Мэдээж реформ шинжилүүд хэрэгтэй. Гэтэ тэр нэг өнөө маргаш шиг нэг үйл солигдож байгаа шиг битгий байгаасаа тэрүүн дээр тооцоотой судалгаатай боловсон хүчинтэй ингэж бүх юм яваасаа гэж зүгээр автом үсээд байгаа болов уу гэж би бодоод байна. 30 жил дээр одоо бид нар ардын хувьсгал Монгол улсын 100 жилийн болж байгаа цаг үед дараагийн 100 жилээр бид нар мэдээж доктортойгоор гэхдээ тодорхой хэмжээний өөрчлөлт шинжилтээр хийж л таарах байна. А нийлж агаад ямар нэг юм оо нэг засаг дарга тавьж болтгүй юм уу? Тэр нөгөө нэг засаг захиргаа оо энэ нэгжийн тухайн хуулиараа, энэ сонгуулийн тухайн хуулиараа аймгийн иргэдийн хурал тэр нэг өөрснөө шийддэг. Тэгээ аймгийн иргэдийн хурал дээр чинь бас сонгуулийн хуулиар ингээ 20% квота байгаа тий. Тэгээд бас л бид нартайгаа адилхан манаас сумынхан зас аймгийнхан чинь нэг 10 хэдэн 40 хэдэн оо төлөөлөгчдөөс 10 хүрэхгүй олцсон эмгтээчүүд байдаг. Манай намын орооны дарга нар дэд дарга нар зөндөх байдаг байхгүй. Тэгсэн мөрчлөө яг засаг дарахаар тавьхаараа тавьдгүй. Би ч гэсэн үнийг хэлэхэд бол нам дотор айгүй шүмжлэлтэй ханддаг. Тэр талар яхаараа дэд даргын өнөөдөр хийгээд галтуун дэд даргад чинь галтууны ажил байхгүй ерөөсөө намын гол галтууны ажлыг нь хийгээд явж байгаа юм хэвчээчүүд. Гэхдээ одоо аймгийн иргэдийн урлын төлөөлөл даргаар бол байна. Аймгийн иргэдийн урлын тавгаар байна. Тэргүүлэгчд мэдээж зөндөөх байна. Орон нутгийн сонгуульд квотгүй байхад харин эсэргээр сумын төвшөнд бол бүр 16-нд чинь квотгүй байсан шүү дээ орон нутгийн сонгуульд. Тэгэхэд чинь эмэгтэйчүүд эсэргээрээ бүр улсын хурлаас илүү эмэгтэйчүүд тэнд нэр дэвшсэн илүү сайн гарсан. Тэр өөрөөр хэлбэл хөрсөн дээрээ бол тэр баргал дэвшсэн эмэгтэй болгоныг л гаргаж ил байсан байна. Тэгэхээр эмэгтэйчүүдийн дэмжлэг бол байна гэж үзэж байгаа. За баярлалаа. Би дундаас нь хариулчихъя. Эхнийх нь хариултыг дараа нь. Жишээлбэл Монголыг юу муухай харагдуулаад байгаа юм бэ гэдгийгсэн шүү дээ, тийм. Нөгөө
одоо улсын айл гэд бодох юм бол дэлхийгээ ингээд хөршүүд гэд бодох юм бол ингээд хөршүүд дундаа амьдарч байгаа нэг айл орлого нь бага тэгсэн мэт л ингээд тансаглаалгаа айл харагддаг штэ нэх том машин аваал нэх их байшин барайл нэх их үр тавиал үр хөхтөдөө хооллох тий наазахын юмда санаа зовохгүй нэх булга шүү бөмсөл ингээд тэг эднийх одоо ийм байж ингээл ах ингээл хөршүүд нь ярьдаг штэ тий тэр шиг манай Монголыг төлбөрийн чадвараасаа хитэрсэн өрлөгн зам муха харагдулдаг биднэрт туслах гээл ядаад байгаа орнууд бид нар өөрийнхөө ард түмний татвараас хумслан тий хасан хасан Монголд ингээд тусламж гээд өгч яхад энэ нөхдүүд өөрсдөө наазахын боловсралдаа зарцуулах хэвээр мөнгөөр эднэрт тансаглаад байна шүү дээ гэж ингээд харагддаг тиймээс бидний ингээд нөгөө төлбөрийн чадвараасаа хитэрсэн тансаглал бидрийг их муу харагдуулдаг. А хоёрдугаарт бидэрт юу муу харагдуулдгүй гэвэл ерөөсө бид нар хинтээч гэрээ хэлцээр хийсэн гарынхаа үсгийг зурсан л бол гэрээгээ өндөтгөж амсандаа хүрдэг улс болох хэрэгтэй. Ерөөсө амсандаа бид нар хүрдэг. Өнөөдөр гар үсэг зурчаал маргааш тэрийгэ буцаагаал. Өнөөдөр гар үсэг зурсан хүнээ авчиж хоронд хийчихэл тэгэл дахиад гар үсэг зурна гэж тэрнийхээ одоо өөр гар үсэг зураад өөр хүнээр зурулаад өөр замаар явна гэл ингээл өөрийгөө олохгүй зурсандаа байхгүй амсандаа байхгүй ингээл өөрөө өөргө буцаагаал идэг. Тэгээ энэ биднэрийг бол хамгийн найдваргүй, тогтворгүй, хамтарч бизнес хийхэд ойлгомжгүй, хаашаа явах гээд байгаагаа мэдхгүй ийм орон болгож харагдуулаад идэг. Тэгэхээр зэрэг бид нар нэгэнт одоо амсан бол амсан замаараа. Ард түмэндээ ч амсан юм амснараа хийдэг. Олон улсад ч амсан юм амснараа хийдэг. Хоёр хүнтэй гэрээ байгуулсан бол тэр хоёр хүнийхээ өмнө амлалтаа биелүүлчихдэг. Наазах нь үнэнч шударга ус болох хэрэгтэй байна. А нөгөө талаар бол эхний асуулт нь юу гэж байна? Улстөрд ороход хамгийн том асуудал. Айгаа сонирхолтой нь бол би улстөрд юу ч бодохгүй орцсон. Айдж амжаагүй. Хамгийн сонирхолтой нь би зүгээр ажилласаа гэр хөтлөө явж исэн чинь манай багш баян гэрлэлч манад ороод ирэх гэсэн орсон. Орсон чинь ингээ хотоос ирсэн хүмүүс тэнд нам байгуулах гэдээ хотоос ирсэн хүмүүс орон нутгаас намын дарга хайгаа үйдсэн. Тэгсэн чинь манай багшиг дарга болооч гэж гуйсан байсан. Тэгээ манай багшгүй би намаасаа гарахгүй гэдээ ингээд шин намын дарга болохгүй гэдээ ингээд байжсан. Тэгэнгүүт манай багш балкон дээр нөгөө хотоос ирсэн найз нартаа үгүй гэж хэлж чадахгүй. Бантаа тамгиадтаа зогсчихсан чинь би доогор нь явж тараад чи манад ороод ир гэд. Тэгээ намайг орж ирэнгүүт тэр хотоос ирсэн хүмүүст за манай шав онцорлогтон энэ оюун гэрэл гэдэг хүнийг танарт тэгээ наатайгаа авч яваад наатахаараа намын дарга хий гэсэн. Би тэгээ багшийн балкон доогоор яваад 30 минутын дараа нэг өрөөнд ороход би намын дарга болцсон. Шууд би тэгээ намын гişөөнч болохгүйгээр намын дарга болцсон. Би аймгийн үсгэл аймгийн сэргэн мандлын намын дарга. Биш ингээм аймгийн намын орон дарга болцсон. Тэгээ ганцхан цагийн дараа одоо ямар ч өрсөлдөөнгөө. Тэгээ би ажилласаа гараад ганцхан цагийн дараа гэхдээ мөрөнгөний телевизээр ингээ ярьцлага үгээ суучихсан. За тана шин нам байгуулагдлаа. Одоо та аймгийн намаар өнөдөр боллоо. Та юу их вэ гэсэн. Би юу ч бодож амжаагүй. Хамгийн нэтэн би тэр анхны миний ярилцлаганд хариулсан миний анхны хариултыг хинээтэй гэдэг багхгүй. За та одоо ингээ аймгийн намаар өнөдөр боллоо. Та юу хий гэж бодож байна гэсэн чи би засгийн эрхэнд гарна гэж хариулчихсан багхгүй. Хамгийн миний одоо ихний зорилго бол засгийн эрхэнд гарах гэдэг. Ямар засгийн эрхэндээ яаж гарах юм бөө мэд юугаач бодоагүй. Тэр би бол айж чамжаагүй улс төрлөө орцсон. Ер нь зөв одоо нэг заяаны хань зам дээр гэдэг шиг улс төр миний зам дээр байжсан. А яг тэр шиг зүгээр зарим хүний одоо улс төрд орсон хог тавилан бол их өөр сонирхолтой байгаа зарим хүмүүсийг бол их бодож яж ордог. Гэхдээ ерөнхийдөө нийтлэг улс төрд одоо залуучуудыг улс төрд оруулахад залуу эмэгтэйчүүдийг яг одоогийн өнөөдрийн улс төрд оруулахад цаад болж байгаа хамгийн том зүйл бол ерөөсөө санхүүжилт. Намын санхүүжилтийн буруу тогтолцоо. Энэ тогтолцоог нурааж чадах юм бол маш олон залуучууд улс төрд ороход бэлэн. Тэг ийм байгаа гэж харагдсан. Би болохоор бас дундаас нь хариулъя гэж бодож байна. Монгол улсын нэр хүнд гадаадад ямар байна вэ гэдэг. Тухайн улс орныг одоо үнэлэхдээ хэд хэдэн тодорхой шалгуур тавьдаг юм байна. Эрүүл мэнд, байгаль орчин, экологи, тэ одоо соёл. Хамгийн гол нь илүү одоо тэр нөгөө хүмүүсийн тэгш байдал дээрэс нь дэлхийн танаа улс одоо хичнээн хөгжингүй улс орон байсан ч гэсэн дэлхийн хөгжилд ямар хувь нэмэр оруулж байгаа юм бэ гэдгээр нь тодорхойлдог. Тэгээ энэ одоо тодорхойлтын дотор бид нар маш тийм сонин одоо юугаараа 200-ад орны 3-т нь бичигдсэн байгаа байхгүй. Энэ бол бид нар одоо нэгдсэн үндэсний байгууллагын цэнхэр малгайтнууд буюу энхийг сахиулах үйлсэд Монгол улсын хувь нэмэр оруулж байгаа энэ одоо чагсаалтаараа 200-ад орноос манай улс 3-т явж байгаа. А одоо эрээс нь одоо соёлын
одоо бас соёлоо бид нар хаяад байна гэдэг байгаа боловч одоо энэ анхоолтын энэ судалгаа дотор бол дэлхийн энэ 200-од орныхоо 65-д бас үндэсний хэл соёлоо авч явж байгаа улс орон гэж ингэж харж байгаа. За юун дээр улс төрт бол орох амрах нь уу гэд. Ганц саад нь юу юм бэ? Эмэгтэй хүн бах. Эмэгтэй хүн байгаа нь саад. Тэгээс ш надаа одоо энэ улс төрт одоо явхад өөр саад бэрхшээл болго. Миний одоо сонгогдсон тойрог Завхан аймаг тийшээ 1000 км давхахад асуудал болго. Өөр ямар ч эрэгтэй одоо улс төрчдөөс би дутаад авах юм алга тийм ээ. А зүгээр ер нь яг эмэгтэйчүүдийн алдааг өнөөдөр нэг тийм одоо бид нар гендерийн асуудал ярьж штэ. Эмэгтэйчүүдийн эрэгчүүдтэй гаргасан адилхан гаргаж байгаа алдааг баг 9-10 дахин илүү нийгэм ингэж тод хардаг. А эрэгтэй хүн яг тэр алдааг гаргах юм бол л эр нэг алдаа л үз, эрэг нэг эндэл үз гэсэн тийм зүр зүгтэй. А яг ингээл нэг жоохон ингээл бүх одоо энэ нийгмийн ачааны хамаг хүндийг эмэгтэйчүүд аваад энэ эрүүл мэндийн салбар, төрийн алба тийм энэ бизнес ингээл бүх салбарт эмэгтэйчүүд улс орны хамгийн хүнд ачааг авч явж байгаа л яг шийдвэр гаргах түвшинд ороод ирэхээр л ямаан толгой юунд гардгүй янтгар хатан зарах шүтгүүч гэдэг юм уу тийм ийм нэг ийм уламжилсан ийм нэг ийм одоо эмэгтэйчүүдийг илүү одоо дорд үтсэн ийм одоо үзэгдэл байгаа гэдгийг бол би үгүйсэхгүй. А гэхдээ би илүү өөдрөг харахыг хүсэж байгаа байхгүй. Илүү би дахиад өөдрөг юу гэж харж ийнү гэхлээр намайг голоогүй, намайг эмэгтэй хүн гэж үнэхээр дорд үзээгүй. Харин хин байх гэдгээр нь илүү ингээд өнөөдөр ард түм маань, ард иргэд маань, сонгогчд маань сонголтоо хийгээд ихтгэлээ үзүүлээд ингээд явж байгаа. Тэгээд за эмэгтэй засаг дарга ягаад байхгүй байгаа юм бэ гэж байна. Би энтэй санал нэг байна. Одоо яг сонирхолтой нэг зүйл ярья. Одоо би өөрөө 4 хүүхэдтэй байхгүй. Тэгэхэд үндэсний статистикийн хорооны 2019 онд хийсэн судалгаагаар эмэгтэйчүүд дийн эрчүүдтэй одоо ажиллах тэр цагийг өдрийн цагийг тодорхойлсон байна. Адилхан 8-8 цаг ажиллаад ирдэг гэвэл 4 хүүхэд гаргасан эмэгтэй одоо өөрийн карьераасаа 8 жилээр хойш ухрана. Нэгдүгürt, хоёрдугарт өдөр болгон 273 минут бид нар ингээд илүү ажилладаг. Тэр нь юу вэ гэхээр хоол хийх, хүүхдэд харах, тэ ээж аваагаа асрах одоо юу ээдэн тэр гэр орны ажилд. Тэгэхээр бид нар өдөрт бол нэг 12, 13 цаг бол ингээд эмэгтэй нас байн ажиллаж идэг. А дээрэс нь энэ нөгөө энэ болгоныг орхиод улс төрт одоо орох гэдэг бол ямар хэцүү вэ, тийм ээ? Гэдгийг бол илүү сонгогчдод ойлгуулахыг оролцсон. За ирчүүдийг ингээд бүгдээ ирчүүдэд ингээ харъя. Яг ээж байхгүй гэр орон тий хань байхгүй хахад ирчүүд ямар байдаг лээ. Хэрвээ улс орныг нэг гэр бүл гэж харах юм бол эмэгтэй хүн гэр дотроо нөхртөө нэг хэлж хэлэхгүй, хүүхдүүддээ нэг хэлж хэлэхгүй хамгийн тэр нандин зохицуулалт харилцаануудыг хийж тэрэн тэгтээ дандаа сайн сайхны төлөө хамгийн тэр сайн сайхан зүйлсийг эмэгтэй хүн хийж чаддаг байхгүй. Тэгэхээр энэ улс төр энэ шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүд үнэнхээр олноор орж ирэх ёстой юм аа. Өөр бодитоор энэ бол ийм. Дэлхий дээр ер нь ерөнхийдөө чинь ерөнхий сайд нь эмэгтэй хүн байсан 79 орн байдаг юм бэл. Одоо нийт нүүбийн гишүүн 198 орноос 79 орн эмэгтэй ерөнхийдөө байж үзсэн, эмэгтэй ерөнхий сайдтай байж үзсэн юм бэл. Тэрэнд манай урд төрч гэсэн орд юм бэл шүү дээ. Яг нөө Мауз гэдэг нас орсны дараа эхнэр нэг хэсэг ирэх үржилсэн юм билээ шүү дээ. Тэгэхээр тэр нас ордог. Тэгэхээр энэ хавьдаа бол ер нь одоо манай Монголоос өөр газар бол баг бүгд л орчиход байгаа юм билээ шүү дээ. Тэгэхээр ер нь бол эмэгтэйчүүдэд итгэх дэлхийн нийтийн итгэл тийм өндөр байсаар ирсэн байж байгаа юм л. А нөгөө талаар сая ингээд ковид гарлаа шүү дээ. Ковид гарсны дараа энэ гендерийн асуудлыг их ярьлаа шүү дээ. Өдөрдох төвшөндөө эмэгтэйчүүдтэй орон яаж одоо ковидын асуудал дээр хандж байна. Эрэгтэй удирдахчтай ороо яаж хандж байна гэсэн чинь эмэгтэй удирдахчтай ороо ихэвчлэн ерөөсөөл яг ингээ айл гэрийн ээж нь хүүхдүүдтэй юм тайлбарлаж өгж байгаа юм шиг олон нийттэй харилцаа нь бол эрс өөр вэ гэж байна. Би ч гэсэн тэрэн дээр бас саран гэрэл сайдык бол магтмаар байна. Яг л ковид дүнгиж одоо дэлхийн нийтэд шуугиан болж эхэлж байхад эрүүл мэндийн сайд маань эмэгтэй хүн байж таарсан. Тэг өдөр тутмын нөгөө харилцаатай байж таарсан. Тэгээд бид нар харилцаанд нь бүр дасаад өдөр болгон баг эрүүл мэндийн яамны мессеж ирэхгүй бол баг хаягдцсан юм шиг те. Яагаад өнөөдөр мессеж ирэхгүй нэ гэж баг бодтол тэгж бид нартай харилцсан. Тэр зэрэг эмэгтэй хүний менежмент их өөр байдаг гэдэг нь саран гэрэл сайдаас харагдсан. А бас мөн юунуудаас харагдсан одоо бус бүх орны эмэгтэй ерөнхийлөгчнөөс харагдсан. Тэгээ Шинэ Зеландийн эмэгтэй ерөнхий сайд, Тайваны эмэгтэй ерөнхийлөгч, тэр Германы эмэгтэй канцлер гэдтэй эмэгтэйчүүд удирдах газар ковидын паник баг байхгүй нэг ч юм.
хүмүүсийг паниктуулахгүйгээр тэгж аягүй сайн одоо менежмент хийсэн байна гэж үзэж байгаа. А эхтээ удирдахчтай газруудад ингээд давлгаатай. Унаал алга болсноо л хаашаа мэддэхгүй алга болсноо л гинт нэг сэргэж босч ирэл. Тэгэл хаашаа нолсон алга болохгүй ингээд тогтвортой биш харилцаатай гэсэн гэдэг. Тэгэхээр зэрэг нь ковидын үеийн ялангуяа кризис менежмент буюу хямралын дараа эмгтээчүүдийн оройл эрс нэмэгдэх нэ. Эмгтээчүүд менежментийн өндөр түвшинд гарч иржээж ковидын дараах эдийн засаг босох нэ гэдэг ийм одоо дүр төрх харагдаж хэлж байгаа гэж яригдчихлээ. Ади яриг сонсч бүр эхнэрээс сонслоо. За аднаа дараагийн хариулт. За манай хүмүүс ихэнх нь хэлцээч бас би бас нэг давхартуулж ирээд явах уу. Тэгэл одоо ирчүүдээ муулахгүйгээр эмгтээчүүдээ яаж магтах вэ гэдэг нэг үг бодлоо л доо. Тэр бол ирчүүд маань асын онц хараатай байдаг бол эмгтээчүүд хараандаа бүх зүйлийг зэрэг байлгах чадвартай гэдэг үгийг одоо бодож оллоо. Өөрөөр хэлбэл модигийн эзэнтэй нь яадаг гэж байна. Сая одоо ковидын үед бол эмгтээч хэрэг даргатайгаа бүх юм ингээ хараандаа байлгасан ба шүү дээ. Энд ажилгүйдлээ яах юм бэ? Эрүүл мэндээ ингээ бүх юм тэнцвэртэй байлгах гээд. А ирчүүд маань яг бүдүүн бараг шүү дээ. Тэгэл нэг юм байхад ингээл ирсэн өвдөхгүй л байл болоо гэсэн энд нь эдийн засаг нь ундаг ч юм ингээ. Тэгэхээр ийм үг бодож оллоо. За тэгээд ер нь эмгтээчүүд нэг их одоо дараа болох гэдэг шиг нийгмийн шаардлага гарч ирж байгаа. Өмнө нь бол одоо бид нар түүхээс үздэг байсан. Хүнд үйлдвэрийн эрүү, капиталын хоригдлын, одоо хүний хөгжлийн эрүү. Улс орнууд одоо тэр их баялаг маялаг, байшин барилга гэхээс илүү эрүүл байна уу? Хүмүүс нь боловсралтай байна уу? Хүний эрх нь байна уу? Тэгээ байгаль орчны одоо экологи нь тэнцвэртэй байна уу гэдгийг хардаг хэмжүүртэй болсон шүү дээ. Тэгэхээр энэ хэмжүүрд бол эмгтээчүүдийн оролцоо маш чухал байж байгаа. Өөрөөр хэлбэл дараа нь маш олон залуучууд эмгтээчүүд улс төрт их хурл руу орж ирэхэд тэр хүмүүс үзэл баримтлал, үзэл санаанаагаар л ялдаг. Тэр нийгмийг л бий болохыг хүсээд байгаа тийм мөнгөөрөө биш те. Тэгэхээр энэ бол монголчууд бол өнөөдөр маш сайхан залуу үе бас боожж байна. Тэгэхээр энэ бүх боломжийг нээж өгөх юм төлөв одоо бас ажиллаж байна, судалгаа хийж байна. Тэгээ нэг зүгээр нэг өнгөцхөн биштэй бүр системээр нь бүр нэг реформ шинжтэй. Би тэгээд хэд удаа хэллээ шв. Тоон чанараа, тооноос чанар шилжих юм ийм л одоо ихс. Одоо энэ ковид гэдэг чинь бүр дэлхийн улс орнуудыг шал өөр хөгжил рүү хөтлчихж байгаа. Тэгэхээр бид нар нөгөө л аргаар ингээ ол бүтэхгүй. Тийм учраас энэ дээр манай эмгтээчүүд хоорондоо хэвтэй найртай байгаа, байнга одоо уулзалтж байгаа. Бид нар чинь нэг групптэй. Тэгэл энэ дээр бас ажлуудаа үүрэг хувааж аваад ингээл нөлөөлсөж байгаа. Мэдээчлж байгаа. Лобби групптэй. Маш сайхан сонирхолтой ярилцлага өгсөн та бүхэнд маш их баярлалаа. За, баярлалаа. Урсанд баярлалаа.